М банк салбаргүй дижитал необанк манай нэвтрүүлгийн эхлэл текст болоод одож байна. Та бүхэн өөрийн байгаа газар та банкыг авчрах боломжтой гар утсаараа ороод М банк аппликейшнийг татхад банк таны дэргэд ирэх болно мэдээж. Аливаа банкн дээр очиж материал бүрдүүлж цаг зав гаргахгүй дижитал зээлийг М банк танд санал болгодог. Тэгээд 30 хүртэлх саяын зээл. За тэгээд зээл ирэхэд та бүхэн М банк аппликейшнийг суулгаж шалгаад за харин та зээлийн ирэхээ ашиглахаас өмнө харилцагчийн төвдөр очиж заавал Монгол банкны тавьсан шаардлагын дагуу, хуулийн дагуу заавал гэрээ байгуулах юм шаардлагатай. Тэгээд 30 хүртэлх саяын зээлийн ирэхээ гэрээ байгуулна. Би гэрээ байгуулахгүй. Чамд гарцсан байгаа гэсэн минь шүмсэтж байгаа гэсэн. М банк. Одоо ямар ч зээлгүй өргөмж надад шууд гарч байгаа шүү дээ. Мэдж байгаа тийм. Тэгэхээр би бол тэгээд шууд очиж гэрээ байгуулаад мөнгө төлтөж байгаа юм. Гэтэл миний найз нөгөө юу ямар ч зүйлгүй. Яг шаардлагагүй байгаа гэсэн тийм. Тэгээд гайгүй гайгүй. За, дээрэс нь манайхан өнөөдрийн бас нөгөө ивент гэчих нэг Beko, манай Beko-г манайхан мэдэх баг. Тэгээ Beko-гийн бас би одоо нэг хөргөгчийг одоо санал болгох гэж байна. Би гоё уншина гоё. Хилгэд хэлбэр дижитал хөтлөгтэй хөргөгч нь маа мөн температурыг оновчтой ханах боломжтой. Оо яаж вэ? Локтой байна уу энэ? Би энэ бол юм авчихсан шүү дээ. Тий, эргээр. За. Кэптэ би яг энэ мэдрэмжийг авмаар санагдаадсан бохгүй. Чи яг намайг ингэ юм ярьж байгаа тажилт ингэ явчихлаа. Аа за за. За тэгээ Бэкогийн нөгөө хөргөчүүл би нэг хэлмээр энэ нөгөө интернет хилцтэй тодорхой лээ. Яаж байгаа сая. Зүгээр яг ингэ ярьмаар санагдаадсан. За чи дуусаа. За манай эмэд хилчүүл Бэко. Аа таахан Бэко брэндийн бүгдэрэг мэднэ. Тэгээ номер электронс байдаг гэдэг бас таахан мэднэ. За тэгээд би бол нэг хөргөчиг санал болгоомор энэ ялтдаг хэрэгтэй ялтынх нь тэгээ 178 см өндөр. Оо тэг 60 см өндөр. Өргөн. Тэг өргөн тийм гоё. Хөрөгч хамгийн гол нөгөө тог зарцуулт нь жилд 320. За тэгээгээс одоо нөгөө буруу юм ярих бол хоёроо буруу тийш үү тийм. Хамгийн энэ сүүл ийм юм хил ярьсан юм бидтэй хамгийн ярьж байгаа. Муда эзгүй байх хугацаанд хөрөгч хамгийн гол нь оруулаад хөрөгчийн цаг унтрааж болно. Энэ таны цахилгаан төлбөрийг хэмнэж хөгчин дугаа хүнсний аюулгүй байдлын талаар тань санаа зовох хэрэггүй гэдэг. Тэгээ хамгийн сүүлийн бид тийм төрж яриад байгаа шүү дээ. Тэгээ дотроо ингээд лед фреш юу болгодог нөгөө бүтээгдэхүүнүүдийг илүү удаан нөгөө фреш байлгадаг байлгадаг гэдэг юм горимтой аюутай хөрж яриад. Чи нөгөө чиний нөгөө дээр үе нөгөө зил мэл лисо мисо тийм биш шүү дээ. Чи нэг чи нэг өөр хөгч бодлоо. Ари цас зил лисо мисо биш дээ. Чи одоо бас нэг ари өөр хөгч байгаа даа. Тэгээд итрон сэтгэл дотрох лед гэр дөрвөн аюулгүй шилийн одоо шилийн 50-аар өндөгний 50-аар жимс хүнсний ногооны шуулга муулга гэдэг 19 литрийн багтаамж тамгатар тэгээд ярих юм бол их олон юм байгаа. Тэгээд манайхан тий хөргөгч хөргөгч гэж бодож болохгүй. Хөргөгч хөргөгч гэж бодож болохгүй шүү дээ. Шинэ үеийн хөргөгч чадвар болсон смарт. Чиний нөгөө бод саний шиг нөгөө нэг хаалга нөгөө цагаан тим юм биш шүү дээ. Би сүсүүл танаас үсэн цагаантагаад байлаа. За тэгээд өнөөдрийн манай зочин а гол оо тий манайхан үнийн би бол үнийн хилээд үн хамгийн гол нь амар хямдэрцэг гэдэг хэлмээр байна. 2 сая 699 чи ийм өргөч хэдэр ах вэ? За хэл. 2 сая 600 өргөч чиг үү? Тий. 2 сая 699 мянган төгрөний үнэтэй өргөч. За, хямдар хэд болов? 2 сая 200. Сая 699 мянга. Юу ярьж байгаа чи? Яг нэг хэрвэлж байгаа шүү. За, өнөөдрийн манай зочин бол бидний ичнээ танил. Миний бол одоо бас сайн найз. Миний клуб хаусын зэрэг байлаа. Тэгээд байж чинь урлагийн бас нөгөө энэ тэтгэн арга хэмжээнүүдийг сайн баддаг. Оо юу ирж байгаа алан штэ. Кимног бол банк юм аа. Нөгөө тэгээд дээрэс нь магадгүй энэ орж гарсан дүрээрээ хамгийн гол кино тоглосон байж ч магадгүй жижиг чам. Нэр нэр. Шинэ батгүй тоглоггүй кино зайл заавал толгойд гарч ирэхэд гар мар ногож ажил байж таг. Одоо юуны масокны хаан гэж байна. Масокны За таавах харж байгаах манай Батгүй ирсэн. Хүлцэн ирж байгаа. Батгүйчин найруулагч Монгол улсын соёлын төрөгний ажилтан Батгүй. За урилгын хөлөө авч хүлцэн ирсэн баярлаа. Ямар амар цол мөл. Би сэтгэл маш их хаан гэсэн чинь чиний яа тоглосон киногоноос ихтэй хэд байгаа. Чи тоо бол алдсан байна мэдэж байна. Гү мэдхгүй шүү дээ. Тэгээс тэгээл тоолоо сууж ийн гэж үү. Байхна. Цөөхөн юм зүрд орсон бол хүм цээжилдэх байхгүй. Орж гаад дараа цээжилдэхгүй. Харин тий хитрхих тийм жижиг юм яваад байхгүй. Хамгийн дорсон зүг тоолоод байгаа байхгүй 1 2 3 би ч жижиг юмд орж гараад саяны бажиг хэлдэр яваад байсан л тэгээд сайн тоолоосон. Масокны хаан гэдэг юм аа. Масокны хаан гэдэг юм аа. Айвар цол байна.
그래서 맨날 하트 가라 해봤는데 그래서 요새 이제 마스크 했던 것도 받고 또 그 약간 되게 하는 거 군 기르기 때문에 진짜 거였고요. 근데 잠시 기르고 이게 워낙 해결서가 되게 다 쓰지. 담고 그 담고 담고 기르기 때문에 민해가 민해가 저것도 군 담고 기르기 때문에 거였고요. 비슷한 참한 게 다 이게 우리가 어떻게 참을 없어요. 야, 지금 기르기 때문에 어떻게 하는 거라고 또 혹 저거 진짜 어떻게 힘쓰는 듯이. 맞고 내가 어떻게 힘이 벌써 야사치 어떻게 하는 게 되시려. 네, 맞고 배가 거야 되고. 자, 되게 맞고는 달라 믿는 분도 있고 거야 이면. 오늘 거의 두 철진 만나 보고 거의 이런 클럽하우스 우리들 다 알뜩 왔다. 바트고서 거의 있는 스네. 자 만나 봤고 이때 묵힘 사이너. 오른 붙일 사이너. 제일 남들도 오른 붙일 묵힘 사이너. 사악이 시대. 가고 있었어요? 네. 사악 사악. 엽죠 엽죠. 엽질. 사이너 그 컨텐츠 도스차트. 무지 붙일 함부로 지세. 무지 나를 그치 저걸처럼 했을 때 이게 우치들 저거 도스할. 요 무지 나를래? 저거 좀 비치해도. 저거 좀 비치해도 어라. 비 저기 나가는 얘기해도. 아 저기 나가게. 어. 어디 더웠어요 뭐 더? 구. 어디 더웠어? 나도 더 비치지. 나도 저거 저기 나가 말하고 내려서. 그 비는 오늘 오래 있지 갔을 때는 도둑 마사크는 오래 왔었음 말이야. 도둑 매트. 저기 나가 대체 무슨 마사크 왔다고 무슨 일? 대 마사크 왔다고 들고. 대 마사크. 대 참아 니 도둑 쓰는 자자 왔었네. 나에게 또 허리 끼쳤다. 비워서 도둑 거지. 비워서 치시. 나 진짜 비워서 도둑 치시. 나 진짜 아무리 도둑 사이 우리들 이름도 알아들었어. 한이 두루 있는 거 같아. 자, 도둑 대디. 자, 고르다 치 사이에 이 뒤쪽 사이에 나 맨스터가 얼 도둑. 피티 산드라 대디. 산드라 무슨 산드라? 클럽하우스 인기세. 비 누구 인기 해가지고 만약 클럽하우스 만약 Батгуч яалтч го одоо миний одоо яг үндсэн одоо жанжингаар байла шүү дээ. Яа. Хамгийн гол нь тэр чинь намайг ярьдаг чинь өөрийгөө шидүүлэх гээд байгаа байхгүй. Би клаб хаус даа. Тий, би клаб хаус даа алж ирсэн гэдэг юм яа. Батгуч алж ирсэн. Би энд бүрэлдэж мэдж байгаа. Биш. Яг тэр нэг ади орж ирэл гоё болсон доо. Тэр нэг хөл харааны үеэр бол юу ясан? Клаб хаус бол яалтч го монголчууд энийг хэсэг цангааг тайлсан тэ нэг хүмүүстэй харилцах хэрэгтэй нийгмийн харилцаг. Тэгээ тийм нэг хүн ингээд бүр ад болоод шаар болоо яваадсан байхгүй. Өрөө болгонд байж идэг тий. Жохон хүүхдүүдийн өрөөнд хүртэл байж идэг, өсрүү хүүхдүүдийн өрөөнд хүртэл байж идэг, секс ярьдаг өрөөнд хүртэл байж идэг тэр хүн юм байсан байх. Тэр бол бааж гэж. Тэгээд унтахгүй чи байгаагүй юм шиг тий. Яг би бол байсаа байсаа. Акт бол чам шиг байгаагүй. Яг л хамт байсан. Намаа ороход орж ихэд чи орж ичи би сайстай sorry. Сайстай гоё. Сайгой. Гэвь би түрүүлээд өгөө хөргөч чи гэж утсаастай гана. Хүмүүс өстэй. Тий. Гоё шүү дээ. Басаа басаа клаб хаус. Клаб хаус гоёсэн дээ. Клаб хаус манай Адиалх гоё сурсан да. Тийм. Батхуугаас сурсан шүү дээ. Чи би хэрэг герман технолог монгол хэлээр. За. За би амсаа төвчдөө. Одоо би шиг огт юм хэрэглэх юм байсан. Татгалцсан гоё. Аа бүр ингэдэ ууршаа ингэ тавьчих. Ууршаа. Бид үлдээ үлдээ алдаг юм шүү дээ. Гүй алдаг ч хаашаа юм бэ зүгээр бас. Алдаг байсан юм да. Бас барьдаг байсан юм байс. Байсан байс. Байсгүй байга. Чи цаа юу нүг барьчихаа зарайд шүү дээ. Яг ингэ царай чи хараад би ч аль бодлого юу бол цаа чи зайл гэлчээр царайд яг гүй шүү дээ. Яг ийм царай чиг түгэмэл юм Монголын юм яг уудаг царай шүү дээ. Гүй чи яг тэр царайга чи адиа матиагаас л асуу сайн гэж. Адиа талуулсан. Canon дээр нөгөө титрийн үч гэсэн чи олдохгүй холбогдохгүй нэг уудаг гарсан. Тэг тэгсэн чи аа адиа гэж. Аа гүй гэж. Ай та үнэ дөө. Аа тийм. Агуул гэсэн чи. Агуул эдийн юм бэ гэдэг. Навча ярьсан уу? Навча. Тийм дээ. Ми тиймэрхүү юмсан. За хоол өдрө. За. Хоол за за гурлаа цайхан идэв юм аа. За мэрэс жүжигчний мэрэгчлэр төгсөн, суйсыг төгсөн. Үгүй хойд төгсөн шүү дээ. Оо. Оо. Биш ээ. Хойр гэдэг нь хойно мамд атсан гэж мьюзик хол гэсэн үг. Улаанбаатарын хойдлыг хойр гэдэг. Чи хойр гэж гадаа гэж. Орос морс энэ чирэг гэж жоо явуулах газар байхгүй чи манай урлын чи хойр ихээрээ мам хойн төгссөн гэдэг мам тацгийн ойл музикал гэж сургалт өгсөн байхгүй юу оо баяр дэгс оо чи орос төгсөн мам тацгийн ойл яса одоо яхаа дахиад өөр болох байа музикал гэдэг мам тацгийн ойл гэдэг гэсэн одоо төсөөл байхгүй
гацад орсон. Яс юм. Зүг үстэй. Юу шиг барилга болсон байна уу? Тэ өөр барилга. Биш барилга нь бол байлээ. Барилга байна уу? Тэ сургууль нь байхгүй болсон. Тэ сургууль байхгүй болсон. Ер нь мьюзик коллег төгссөн их цөөхөн ер нь тийм урлагийн яг би зургаа шууд шууд гэж байгаа шүү дээ. Амжилттай байна. Амжилттай явж байгаа цөөхөн хүний нэг хамгийн том толгойлогч нь бол батгүй байхгүй юу? Аяа. Нэр нэр. Мьюзик коллег нэг бол одоо ганц бац. Тэр дундаа бол хамгийн одоо одоо яг сүүс төгссөн хүмүүдээс ч илүү амжилттай явж байгаа хүн чинь манай батгүй байхгүй юу? Манайхаас чинь цөөхөн хүмүүс үү гэдэг. Цөөхөн тэ үнэн шүү дээ. Тий, нэг мэрэгчлэр явж байгаа. Одоо манай Цэбо байна. Бүдүү болгод. Цэбо. А манлаа байна. Манлаа атар. Тэгээд өөр чинь хэм байгаад Адиа байна. Адиа. За тэгээд хэм байгаа. Төрөө гэдэг нэг залуу байгаа. Лавга гэдэг нэг залуу байгаа. Яг нэг мэрэгчлэр ажиллаж байгаа юм. Цөөхөн байхгүй. Тийм үү шүү дээ. Тэгэхээр энэ мьюзик коллеж чи одоо яг авч явж байгаа нүүр цари Адиа энэ хоёр одоо Цэбо байхгүй гэдэг өдөр хамгийн нүүр цари дугаа шүү дээ. Хойно л гэж ярина л да тэр чинь. Хойл тогсож байгаа ч бас хойно л. Чи чи одоо урд тогсон байгаа даа шүү дээ. А чи баруун тогсон уу? Чи чи аль сургууль төгслөө? Би төв л дөө. Гэхдээ аль сургууль вэ? Тис. Тис. Аль тис юуны сургууль вэ? Ихтэй юм шиг үгүй л үү? Үгүй. Дизайн нөхгүй. Юу? Төвл чи. Төвл чи яг хотод төгссөн юм. Чи хотод төгссөн. Яг төвл дөө. Төвл дөө тий. Бажигийн сургууль хажуудалтнаас л даа гадаад хэлсэн. Тий. Төвл дөө. Нөө Чингис хоосомоосо төгссөн ч бол баруун тогсон гэж ярина шүү дээ. Гой явж байгаа чинь нэг гой гэж. Аа төсөгөр баруун. Аа за одоо наадам болж байна. Наадам гоё юм. Баруун төсөгөр хүн чинь. Аа гэж. Яг хосой хойно гэхээр нүр л орс төгс юм уу? Үгүй ээ ингэ л ингэ. Баруун төсөгөр хүн чинь ингэж бодсон. Монгол татсан юм. Чи хосоо төгсөн баруун төсөгөр хүн чинь энэ герман герман төгсчтэй гэж бодсон. Тэгвэл кино урлаг мурлаг гэвэл тэгээ зүүн мөн гэж бодсон. Тэг чи зүүн шүү дээ. Зүүнний үзэл зүүнний баримтлалаар төгсөн. Энд чи хойно аа. Би чи бол хойно төгсөн яа. Яаж чи гой сонсож байгаа юм бэ? Суйс бол тэгээ хойно гэж авахгүй. Төв шүү дээ. Яг л төв шүү. Төв шүү. Төв л гэж чи. Төв амигт л төрсөн гэсэн үг шүү дээ. Тэ чи яг төвийн ганц сургууль нэс дээ. Урлагийн одоо хамгийн том сургууль нэс одоо үндсэн. Үндсэн сургууль гэж ярьдаг тийм. Одоо хамгийн том тол. Хамгийн том сургууль нь тийм. Эдэр чин болохоор одоо кино урлагийн дээр мюзикл юу вэ? Одоо нэг энэ олон биш шүү дээ. Хуучин бол олон байсан шүү дээ. Харцаг марцаг. Харцаг. Тийм. Монголчонгоо энэ төр байж байгаа. Одоо монголчонгоо сити болцсон. А сити дээр байна. Харцаг ч н одоо эцсийн кино урлагийн дээр сургууль болцсон. А тийм үү? Надаа мьюзикл заа заа энэ яг мьюзикл одоо хаана байгаа тийм. Мьюзикл одоо байхгүй. Бүр орт тас байхгүй болсон. Бүр байхгүй тийм. За. За өнөөдөр тэгээд мэдээж манайхан UB Euro манай зочноо дайрна. Экосын ус шүтлэгтэй бөмбөлтэй гэж өнөө шүү дээ өөрөө тэгээд. Өөрөө хөтлөж үйлдэл явчих таа. Ямар хүмүүс уу шүү дээ. Адиа тэгэхээр чиний бас юу бахын сарахгүй юм ба шүү дээ. Миний ус байх нь уу? Адиага бид нэр алдчих гэж үү. Та юугаар тэр нөгөө ковид үеэр тэр нэг адиг алсан л та. Клабхаус бүр нэг хүмүүс сонсохгүй юм шиг л агуулцаад байна тийм. Үгүй арахгүй шүү дээ. Тэжээ шүү бүр яг энэ гац уурах гэж хүмүүс үйж байгаа юм чинь тэгэл ганц кайфэрж байгаа тэр юу клаб агуулж байгаа юм тийм. Адиг ч ороод өгдөө оо батхуугийн ус уу гээл тийм. Оо тийм байна гэхэл. Адиос гоё шүү ус тийм. Тэр одоо ойлгосон юм тийм. Яг тэр мюзикл бол гоё асуу гэж. За тийм. За энэ мэрэгжлийг ер нь яагаад сонгох болов гэдгээс эхлэе тийм. Өч би ч гэсэн ямар ч тийм урлаг морлогийн хүн болно болно гэж бодоагүй явж байгаа л тэгэл болцсон шүү дээ. Манай өвч намайг чинь нөгөө нэг тоогоч болох нэг гэдэг. Насаараа миний хүү өлсөхгүй гэж тэр үед амар өлсгөлэн байсан юм аа шиг. Тэгэл өвч тоогоч болгоно гэж тэгэл би манайх багнуурал нөхөхгүй 10 дараа гэдэг. Тэгээ аав чир тэнд бас нэг тухайн үед бас нэг хөвцөө цуглуулаад бас нэг амдрал айтаага болох чухал явсан юм шиг хачаас. Тэгэл тэнд очиод багнуурт чинь дөнгөж 10 дугаар ингээд яг 9 сарын нэгэнд яваалгасан чи. Оо хотоос ирсэн хүүхдийн нэтрийг ээлт гэсэн чинь урлагийн үзлэг болов. Оо хотоос ирснээр урлагийн үзлэг чи хийгээр хэлгээл гэсэн. Тэгэл яах вэ нөх хотоос ирснэ жоохон цэвцэд нөхөр чи. За цагаал тэгэл нэг урлагийн үзлэгийг нь хийсэн чи гай болоод төрүүлчихгүй юу? Анги. За. Тэгэл байдсан чи багнуурын телевизийн нэг 2-3 ах нар байдгийг гэсэн чи тэд нар ирээл манай телевиз төхөөр нэвтрүүлэг хийгээ нэтрийг. Тэгэл нэг өвтрүүлгийн хийгээл FM дээр нодлогоо нь бас нэг хөтлөгч юм уу хийж явж байгаа. Тэгэл байжсэн чинь тэр одоо 98 оны 4 сарын 1 юм ба шүү дээ. Тэгсэн чинь тэнд нэг багнуурын нэг юм юу болохгүй юу? Бүх байгууллагуудын дунд нэг 4 сарын 1-ийн зориулсан нэг юм аст маягтай юм болохгүй юу? Тэгээ манай сургуулиас орох хүн байхгүй, багш нар нь орохгүй гээд тэгээ тэнд чинь дандаа байгууллагын ажилчид орж ирсэн. Нас бий төрсэн хүмүүс. Тэгээ гайхаа байжсэн чинь
мэдэхгүй байж гайхаад чи байгаа. Тэгээ байжсэн чинь манай сургуулийн багш нар оролцохоо боллоо гэдэг. Тэгэхээр манай сургуулийн бас нэг Асалбек гэдэг одоо нөхөр өдөө одоо энэ зүү гарагийн чуулгын дарга хийж байгаа. Тэгсэн чи тэр шидүүлээ орчлоо батгүй чи хамт анд орчих. Тэгээ нэг намоона гэдэг нэг охин бид гурав орохгүй юу? Бас хүрсэн. Тэгээ орсон чинь ганцхан оноогоор гусуулаад 2 дугаар юм байхгүй юу? За. Тэгээл ер нь нэг жоохон урлаг руу сонирхолтой болоод тэгээл 10 дугаар ингээд төгсөөл шууд яваад. Ер нь баг урдгийн хүн болох ч 10 дугаар ингээс борж ирсэн бодлоо. Өөрөөр. Тэгээ санаандгүй байж байгаа. Багнууд ч болоо. Болсон ч болоо гэж байна шүү дээ. Тэгээ багнууд ч өгөөсөн бол тэгээл тоогооч хийсэн явж байгаа. Гэтэ чиний цагаар ингээд харангууд яг ингээд тоогооч хийсэн шүү. Яг өдөрт бас ингээд тоолоч хийж өгөөд байгаа шүү. Тэг яг сайн гэж яг ингээд хим шиг хараад байгаа таки мак. Таки. Таки гэдэг чамд жоохон хардуу тэмж байгаа царай. Тоошин тийм зэрэг дээд юм шүү дээ яг юм дээ. Тэгээд за тэгээд хотод ирсэн чинь сүнсд орж болох юм уу? Гэхдээ тэгээд хотод ирээд юун дээр одоо нөгөө нэг манай цэн дэй шиднэр төгссөн нөгөө нэг хүүхд залуучдын театрын дээр гэдэг юм сургууль гэдэг нэг дүнлэг хийчихсэн баггүй яг тэр 98 онд чинь. Тэгээд тэнд очисон чинь цэндүү шиднэр байсан шалгалт өгөөд. Тэгээд би очиж шалгалтаа өгчөөд сүнстэйгээр очиж бас шалгалтаа өгчөөд нэгдүгээр шатныхаа шалгалтыг өгчөөд тэгээд мюзикл руу юмиг яаж битгүүгээд бас давхар тулаатай гэж бодоод явахгүй. Тэгээд мюзикл дээр очиод шалгалтаа өгсөн чинь чамайг шалгалтгүй шууд авлаа гэх тэгээд өгөөд тавцсан. Тэгээд төлбөрөө хийгээд төгөнгөөт нь би ааха тэгээд тэгээд найдвартай энэ гэдээ яваад очихгүй. Тэгээд орцсон шүү. Тийм үү? Тэр нь хамгийн батгаатай юм шүү тий. Үнэхээр тэр бүх хүмүүстэй гэж юу авч шалгалтаа авчихсан юм уу? Шалгалт авч ирсэн юм. Авч ирсэн юм. Тий, тэгээд намайг очиод шалгалт өглөө гэсэн чинь яг тухайд яасан юм бага бүгд манай тэр сургуулийн захирал өө ёсто гоё. Сайхан зарлал сайхан зарлал байна. Одоо чам шууд авна. Орыг бол одоо төлбөрөө төлөө шууд ор гэдгсэн чинь тэгээд тэгээд төлбөр авч игөө шууд орч. Аа гоё бэ. Аа гоё энэ чинь шиг. Юу нгоё. Гэхдээ буруу тахгүй юм байна. Буруу тахгүй. Гоё биш. Гэхдээ чи сая бас ярьла 98 он гэсэн үү? Тий. Айгуу тэгэхээр та ч одоо хэдэн он гэсэн үү? Айгуу дэр үе юм яриад. Энэ маань дараа мараад хэчээсээ гэдэг юм бэ? Бид чи жоохон биш шүү дээ. За яах юм бэ? Экос. Эрүүл амьдралын ус. Мюзикл орсон мюзиклуд ямар хуу сугал байв тэр үед. Гэн чиний юмд одоо мюзикл юу ягаад давбар гэдэг юм. Яг аль утгаар нь асуудаг ямар хуу сугал вэ? Юу шүү. Гаднаа жоглолтой галдаг сургууль биш үү? Тэр утгаар нь чинь сугал тий. Төлбөр нь хаашаа ордог гэсэн. Төлбөр нь тэгэл аа төлбөр нөгөө нүүсэндээ юм байна тий. Гаднаа жоглолтой галдаг. Тий, галдаг сургууль. Одоо нэг юм нэг давхар баранк байшингууд үүд нь шүү. Одоо нөгөө нэг хууч орсон юм. Цэрмэр гих нэ. Тим казарм их шиг тийм урт бараг байсан юм байна. Нийт тим байр шиг ганцхан алхтаа тэгээд ингээд урт нарийнхан коридортой тэгээд нэг нэг өрөөтэй тэр их нь л янцлал тогчулцсан. Тэр суулгаж хэвчихсэн биз дээ. Тэр үчи одоо нөгөө бэрс 3 үрд нь одоо монголжонгоо өөр юу юуч л ингээд тэр авчиж бас нэг жижигхэн ойд сургуулийн отгом ахтай байсан шүү дээ. Бүгд тийм юм аймаг хөл биш дээ. Зөндөө олсон юм байна. Тэгэд юу нөгөө нөгөө ямар хүн гэдэг нөгөө энэ сугуулийн хөвд нөгөө гэдэг нөгөө анг хамт олон тий юм юм байх тийм ярьж байхгүй юу гэж тий юм мэдээж гоё штэ хамгийн юм тэгэл ойд нь тий нэгдүгээр курст орж байгаа тэгэд нэгдүгээр курст тэгэн гоота тэр чин сургуулийн хамгийн анхны элсэгч мэлсэгч гэдэг утгаараа тэгэл тий анхны элсэгч тэгвэл шууд ахын тодорхой юм зэг хайр бодоод хэрэггүй анхны элсэгчиг бол би нөгөө асуугаад байхгүй юм урлаг гэж аймаар нэг шалгалт хоол амоолоо юу юм уу жижиглэмүүлж шалгалт авсан зүгээр ирсний наваад байсан юм бол үгүй тийм аа үгүй үгүй дээ шалгалт авч ирсэн тухайч авч ирсэн тийм яг нэг бас мэдээ сургууль юм чи би цагт байсан бол угаасаа ирсний л авах миний хамгийн анхны жигтэй капорч сургууль нэг чид ирсэн сургууль нэг чид ирсэн тийм цагт сургууль бас тийж болохгүй тэр чи бас сингуудыг хөөх ингээд хөөх царайд ингээд чиний хүүхд төрөлдөж санаа сургуульд орчд юм уу гээд бодо сүүлсний шалгалт тогтсон гэдэг тэгвэл миний дуу ороод төлбөрлөө гэл тийм үстэй ирсний авах гэж Яс юм уу? Гүү би өөрөө бодлоо. Би захад байсан юм. Муу бач бич тэгнэ. Би хүүхд толгонд очил. Оо би ч юм уу шууд авлаа. Би барь бэрстэр нь явчихад бэрсийг нэг барь гав. Бэрс ч алдчих юм байна. Би өөрөө яваад байна. Тэр аюулгүй отон гэдсэн шүү дээ. Тэр аюул чи тэргүүч бүтэн яваад бүгдийг аваад тэр. Өөр ямар ч арга байхгүй. Тэгэхгүй би дампуурч шүү дээ. Зүүм шүү дээ захад чи харин айгу надруу. Мэжүү сайдаа захад. Зүүм зүүм юмсэн.
Тэгэхээр хойд бол бас л сонирхолтой байсан шүү дээ. Мюзикл гэдэг юм болч бас нэг юм мюзиклийн дуулдаг бүжиглдэг мүжиглдэг гэж бас анхны гэдэг утгаар бас сонирхолтой шүү дээ чи. Сонирхолтой. Тэгээ сүлдэн сүс чинь 2000 онд байлуу. Мюзиклийн гэж бас нэг авч ирсэн байхгүй. Сүлд тээ. Тэг сүлд 2000 онд байлуу 2001 онд ч авч ирсэн байхгүй. Тэг бид чи хамгийн анхны одоо нэг жүжигчний ангич нэг гэдэг байхгүй дууны хичээл бүжгийн хичээл чинь ингээд 1 2 дугаар курст орол хаагдчихдаг байхгүй манах чинь төгсөн төгсөл орж байгаа. А тийм үү. Бүх бүжиг орж. Бүжгийнх юм дуулуулах юм. Дуулуулаа. Мюзикл юм чинь. Тий. Тий. Зөв мюзикл тэгэл яваад байгаа шүү дээ. Тий. Тэндээс чинь бас дууж болдог нилээд хүмүүс гарсан бас манахас ч бас. Бага байгаа тий. Чи тэгээд яг тэр нэг бүжиг мүжигний хаагур явах байгаад 4 жил ингээд цугаад дөрөвдөнд нь яваалсан уу бүжиг мүжиг. Үгүй тэгэл хөөгдөн тугдсан явж л байсан бас л хэцүү шүү дээ. Бас хөөгдсөн юм уу? Вэ тэр нэг би суулсан уу? Тэ. Оо нижээд хөөгдсөн. Нуум. Тэр үнсэн шүү дээ. Тэр сургуульч шинээр үүсгэн байгуулагдж байгаа сургууль. Нэг оюутны сургуулийн төлбөр ч амар чухал байгаад байна шүү дээ. Тэгсэн чинь нийтгээд төлөх. Тэр хүний хөөхөөс харахгүй болоод байна гэж бүр байхыг харахгүй байсан. Уул нь бол би бол чамаагүй шүү дээ. 4 жил төлбөрийн авалт удаад юу ч усгаад хөөхгүй байж. Тэр би цагаад байсан бол. Тэгээд чичгэж байгаа юм чи. Хөөхсгөр байх. Чи амар үуч. Амар үуч тий. Гэхдээ амар мэмэр бол байгаагүй. Зүгээр тэгэл яалчуд хөөгдчихэж байгаа юм чи тэгэл. Гэхдээ за юу хийх вэ? Хөөгдчихлээ. Яа юу юу л хөөгдөхгүй за батхгүй. За хамгийн ихнээсээ. Гэхдээ тэгэл адаглаад нөгөө нэг бүжгийн хичээл гэдэг одоо саний ярьдаг тэр бүжгийн хичээлээс чинь бол тэгэл бүжигт орохсон үнхээр хэцүү. Тэгээд нөгөө нэг энэ сонголт монголч бас хэцүү байхгүй. Тэгэл нөгөө палкен дээр хөлөө тавиал гэхдээ манайханд хилдэг байхгүй. Тэгээд тэр үчи би бүр амар турга гацаа юу. Яана чи гэж харавчих вий дээ гэх. Эри байдэт дээр хөлөө тавиалсан. Хамгийн гол тэгээд эртүү зүрхс цагаан магта яа. Заавал тө бүгсөх байхгүй. Тэр яваад зэн нөгөө манай Артын бүжгийн багш нэг одоо гараа чич алтан гэрэл өгч шүү дээ. Тэр орж ирлээ. Иш миний мөө карандаш гэдэгсэн. Тэгээ тэрээсээ болоод хичээлдээ суухгүй гэдэг. Тэгэл хичээлд суухгүй хичээл таслаж маслаа нэг дууны бүжгийн хичээлд чинь ер нь их дургу. Тэгэл бөгдөөл тэгэл бас хэрэг төвөг тарина шүү дээ. Чи яаж явах? Би чинь 4 удаа, 3 удаа өгдлөө, 4 удаа өгдлөө. Тэгэд хөөгдөд бид нар чинь тэр нэг манай сургууль одоо тэр сансрын нэг аюулгүй тойрог шүү дээ. Аюулгүй тойрогийн доотлол чинь мюзикл гэсэн аюу тийм том самбар байдаг гэсэн байхгүй. Тэгээд ихний хөөгдөлтөн дээр тэр самбарыг нөгөө доотлох газрын явах. Тэгээд яг оо ингээд та нарыг төхөөхгүй ингээд хичээл номч цаа оруулаад. Тэгээд газар шорон ажил хийхгүй. Одоо манай ингээд төрөө энэ одоо манлаа би баяраа гэдэг бид хэл. Тав удаа хөөгдсөн юм. Дөрүүлээ. Тэгээд бид дөрөв чинь те бид дөрөв чинь. Бид дөрөв тэр ингээд хоёр усгалтай зам ингээд явж байгаа шүү дээ. Тэрний голд ингээд юм шороотой. Тэгээ шороонд олцдоо хөлсөн чихрал гөөнг байхгүй, мөнгө байхгүй, идэх юм байхгүй. Хар хөлсөн цоол тас хар гурван дөрвөн нөхрөлтөд хоёрдугийн шороог ухаалал гэсэн. Доош 4 метр ухаараа гэсэн. Аа тэнчиж махаа хийж байгаа юм чи. Тэгээл тэр сэр хар алуун. Тэгээ сэр үсгэл нөхөн дотор ороод ингээд сэр үсээ. Тэгээд ихнийхээ жилийн жилэг аргалж байгаа. Тэгээд дараагийн жилийн жилэг нь болохоор манай сургуулийн яг тэр үе рааз болоод нэг сургуулийн жорлон гэж жоохон дүүрээд ирэхгүй. Тэгээд хамгийн гол сангийн хэрэгцээд ажиллав. Тэгээд бөөм баяр хамгийн ААЗ болоод тийм. Тэгээд бөөм баяр захирал дээр ороод гоохгүй гэж бити ингээ хөөгөөчтэй одоо ингээ ээж авдаа юу гэж хэлэх юм байс. Гой стамаар баг юм ярьж байгаа. Тэгээд нэгсэн чинь өө тийм байхгүй. Гэхдээ одоо битэр шинэ жорлонгийн ухсан ч яах гэсэн чинь нэрэд юм биш үү гэд. Алуу давай гасаа гэд. За энэ тухай газараа залгаж яваа. Тэгээ шууд тийчээ жорлонгоо ухаад жорлон ухаж байгаа нэртэй. Жорлон ухаж байгаа нэртэй тийч сургууль дээр л байж байгаа шүү. Яг хашин дотор юм чи. Тэгээ сургууль дээр яриа. Тэгээ сурангаа тэгэл жорлонгоо ухаа тэгэл жорлон бас нилээ ухсан тэгэн тэрүү чин далимд үз хичээл татсалж байгаа байхгүй. Гэхдээ хичээлдээ суух юм гадаа жорлон ухаж байна гал гараал жорлон дотор тийчээ чин юу гэсэн хэрэг дээ. Тэгэл гэсэн чи юу юм бич болно гэсэн шээ. Гүй тэр доор чин тэр жорлон нөхөн дотор чин сайхан ухаж байгаа л харагдахгүй болгоо дотор нь хөзөр тоглол хийгээс шүү дээ. Энэ дотор ууж байгаа юм хамгаас тийм болж юм юм хийж болж байна. Оо чин. Хүү юм. Хамгийн амин азар жорлон дүүрээд байж байгаа юм. Энэ сургуулийг өрдөг газар ухасаар гоо төгс юм аа юм. Чи чи нэг бич газар ухаж байна. Бэж тэгэд 3 дахь хөөгдөлтөн дээр ингэхгүй юу. Сургуулийнхаа энэ авиг ойр авиг бид нэр тохижуулъя ерөөсөө. За. Тэгэл бид нэр ингэж хүлээг аргалааж байна ш. Өө тэгтэг гэ тэгэл. Тэгээ одоо манай ингээ бас л нөгөө л хийд. Нөгөө дөрвөө. Тий, нөгөө дөрвөө чинь. Тэгээ дээрэс нь гамбаа гэдэг нөхөр нэг өгч. Тэгээд тавуула
мөнгөө цуглуулж хагаад нэг юу аваад лээ. Тэр чи аавын цэж байсан. Аавын цэж түрээслээд. Төвөн гута 100 айлаас аавын гута тэр нөгөө нэг одоо Америкчингийн сэлб голын эсрэг талд одоо зүүнтэлт нэгсүү штэ. Им бүр ингэ өвдөж мэвдэрсэн гэдэг юм юу нөт цемент юм байсан баггүй өнгө цемент нөт. Тэгэхээр тэрийг хэдүүлээ аваад сургуулийнхаа энэ ойр аяг гоё тогжуулаад цэцэг мцэг тариалаа. Уг нь амар төсөөлөхгүй юу. Тэгээд заа тгийгээд хэдүүлээгээд нөгөө аавын цэж аваад чи түрээсэлж авчичоод нөгөө нэг юу нэ Америкчингийн эсрэг талд аваад чинь бүгд цементэнд нөгөө юу нөт чи ачаад хавтангууд чи ачаад ачаал яг дуусчихсан цагдаа амрыг ирээ гэж хурж тэгээд бөөнөрөө баригдаад хавтан уулгаас эрэгтэй хам эрэгтэй Тэгээд баригдаад Баянгийн дүүргийн цагдаа гэлцээр очиод тэг гэрлүүгөө ярь чаддгүй сургуулийн захирал руу яриад оо захирлаа бид нэр харин нөгөө нэг хөөгд тэр хулгай хэрэгтэй болсон жилийн жил өгөө нөгөө аргална гэдэг нөгөө тантай ярьсан шүү дээ тэгэд нэг юм хийж хагаад хийх гэдэг нөгөө хавтан эзгүй байхлаа хавтангийн авсан чинь тэр нь улсын хавтан байсан юм байна тэгээд баригдчихлээ бид нэрийг ирж аваач гэгээд тэгээд захирал ирж аваад тэгээд захирал чинь мос аймнууд сургуулийн нэр хүнд гутаас ингээл тэгээд Хоснос утаа гаралт цаг нуулж байгаа тэгээд үлдсэн шүү дээ. Үлдсэн. Тэгээд үлдсэн. Тэгсэн сайн захирал. Тий. Тэгэл ч аваас эднүүн ч аваас нэг уг нь айлах гал явуулсан юм шиг байна. Тэгсэн чинь манийд нь айсан дээр очиод хулгай гэдэг. Тэгээд оолоор баригдаа. За хоол ид. Хоол ид. Энэ тэгээд та хэдий чинь хасчих юм бол тэр сургуулж сангийн анжил хийх хүн гоо. Яг үндсэн юм хийж штэ сургууль бас тий. Жорлон хутгийн тий. Чи нэг аргагүй штэ. Самбарын газар туултыг хийж. Тэгэл бид хэд тэгэд явцсан бол тэгэд тэр сургууль айгүй өөдгөлт болч штэ. Тий. Та ажил ганц хөгжөж байгаа юм тий. Чи хэдэн хүүхдтэй байсан бэ? Танаас сурч байна. Нэгдүгээр курсын 3 анги гэдэг чинь баг 100 гаруй хүүхд. 100 гаруй хүүхд. Оо захирдгууд тэр хүүхдээ сайн авсан юм штэ. 100 сурч. Тэгтээ баг биш биш бүгд авчихсан шүү. Би ятгаад. Тэр үед тэгвэл урдгийн сургуулиуд тийм олноор байгуулагдсан байна. Тэгээд нэг сургууль нь ийм 3 анги дээр хэрэг 100 хүн мөхтэй. Тэр нь урдгийг их сонирхож орж иржээ тий. Амар гол. Тий, ер нь бол нэг хэсэг чинь амар их сургуулиуд байсан шүү дээ. Тэгэл ямар хондоо манай сургуулийг байгуулагдсны дараа манай сургууль дээр Монголжонго гэдэг одоо энэ гоо сайхан байхны анги мэг гэдэг тийм сургууль нэгдээд Тэгээд хөдөлгөөлгүй чад 3 жил боллоо 4 жил болсон баг. Тэнгүүт тэднийх чинь салж явгангуудаа Монголжонгоо гэж дангаараа байчаад одоо сити дээр сургал шүү дээ. Аа тийм үү? Тий. Америк хэлчгийн наа. Тий. Тэндээс эхлээл ихсэн юм биш үү тий? Тий, манай сургуулийн баримт дээрс л эхэлсэн гэсэн үг. 2000 онд нэгжил үү тийм баг. Тэнд зарим сургууль нь тэндээс эхлээд ингэ аюу гоё болсон байх юм. Зарим тэнд 0 ухаал байсан тэгэл баг. Тэгэл яг таа тэр 0 усны хүчнийг ингээд чамтаа буу хаалаад мар мар хийгээд. Гэхдээ би 0 ухаагүй чамтаа суухгүй шүү дээ. Тий, тий, тий. Гэхдээ би тэр яг сургуулийн зарим сургуулиуд ингээд голцсон байна. Зарим нь амар алга болсон байна гэж хэлчихгүй юу да. Яг вэ яг. Тэгэд хүмүүс нь байж тээ тэр сургууль ингээд хойно төгсөө ингээд яриа сууж хүнтэй байна гэж бас. Гой гой. Аа тийм гэсэн гэдэг бол. Аа тийм очд гэсэн юм амар байсан. Амар би үнэндээ яг Цэбах Батхуу Адиа гэж хэлж байгаа. Тийм. Мундаг үз? Мундаг. Тэрс тэр сургуулийнх нь бас одоо хүмүүст бас бид нар бас баярласан нь тэгэхгүй байх тийм үстэ. Энд чинь юм гоё мундаг бас жүжигчдээ бас бэлдсэн биз тээ. Одоо газар шорооны ажил хийлгүүлж байгаа ч юм уу. Бэлдсэн л байгаа байхгүй тийм. Яаж ч төсгөл явуулсан биз. Яаж ч төсгөл явуулсан биз. Масохны хаан болсон. За тэгэл масохны хаан гэсэн тэгээд за тэр сургуулийг ингээд төгсчээ. Төгссөн за мьюзик коллег төгсөө. За тэгээд нөгөө нэг одоо сургууль төгслөөд бол нөгөө ажлын байр бэлэн байдаг салбар биш шүү дээ. Энэ салбар ч хамгийн хатуу тийм. Нөгөө урлаг дарын алга гэж байдаг уу гэдэг шиг тийм. Тэгээд яаж нөгөө нэг кино урлаг энэ юуруу ангиж хөл тавьж анхны уран бүтээл анхны дөрвүүд тэрээс орж гардаг уу. Тий, хэцүү шүү дээ. Тэр чинь одоо нөгөө нэг сөөс төгссөн хүн болгож л ингээл тийм. Бас нэг хүн танигдчихсан эсвэл нөгөө драмын театрт орчихсан ч гэдэг юм уу гэхэл хүн болгоны мөрөөдөл үүд байхгүй. Тэгээд би чинь төгсөнгөө манай ангийг төгсөхөд одоо драмын театрын найруулагч урлагийн авчилгалтын төвшин гэдэг юм байхгүй. Найруулагч. Тэгээд төвшин багш яг дард
дээр төгсгсөн байхгүй. Тэгээд төгсөнгөө манай эд ангийн үед хүүхдүүдээс одоо цэрэн болд би за нэг тайлгч инх бол гэдэг нэг сал байсан. Тэр одоо тэгээд энэ хар төрөө мөрөө гэдэг. Тэгээд бид эд чинь яг багшиг дагаал театрт өргөнөөс сүнжилтэл явдаг ус байхгүй. Тэгээд явж явж байгаад эхнээс ахуулаад ингээл шантраал тэгэл яваал. Тэгээд театрын уртлын баг нь үүдэж. Баг нь төрөөл хөзөр тоглоод хин дуудхолоо гэж байждаг нөхдүүд байсан байхгүй. Тэгэл бүгд ингэ шантарч явсаар гал ганцаархна үлдсэн юм би. Тэгэл үлдээл тэр жил нэг яг бас ирхмээ зохиомж төгсөөл. Зүүн төгссөн шүү дээ цаачаас. Тэгэл зохиомж төгсөөл үү тий. Зүүнд тэр нөгөө нэг сансрын юуны түнэлийн урд шүү дээ. Манай урд аахгүй. Зүүн үү. Тэгээд тэр ихмэч нь төгссөн. Тэгээд битэр чин бас битэрээс гадна одоо нэг энэ инхав шүү дээ. Инхав. Инхамынхаа гэдэг тэд нар чи бас театр дээр эргэлдэй л байж идвэс. Тэгээд явж хагаад бас нөгөө хүмүүс нь цөөр сургал ихмэв тэр хойлохны үлдээл. Тэгээд байжсэн чин театр нэг шалгалт аахгүй. Оо театрч үжиж чаав гэдэг. Тэгүн гол нь манай нэг шалгалттай өгсөн чин Аз бол тэнцээд. Тэгээ битэр чин театрт тэр ондоо тэнцэн гутаа дагалтан жүжигчнээр ороод. Тэгээ тий, драмын театрт дагалтан жүжигчнээр ороод. Тэгээ дагалтан жүжигчнээр орцсон байж хагаад 6 сарын дараа жинклээд жинкэлсэн чин драмын театрын туслах нэрвэл гэдэг юм албан тушаал дээр би буугаад. Тэгэл театрт 2 он насж байгаа ши. 2000 хэдэн бай 10 он. Ано хүртэл 11 он хүртэл ажиллаад тэгэл гэрсэн 9 жил ажиллаад. Нөгөө наатан дэрч юм бол одоо ингээд нөгөө бүр ингээд үүдээр нь хүний анхаар төрчгөө хөзөр тоглоод ингээд явжсэн гэхээр хүсэж үсэж орсон одоо нөгөө одоо зорж орсон л юм. Зорж цэв. Яг тэр мэдрэмж ямар байдгаар би чинь одоо өөрө телевиз дөрөхтэй би өөртөө телевиз юм болно жизээч бодож байгаа. Нэг найз маань хүчээр тэгээ чи энэ шалгуулаад тач гэхээр яах гэдэг гэж бодож зур сонирхож жийл явал орцол ингээд телевиз юм болсон бохоггүй. Тэгтэл нөгөө хүсэж хүлээж тэ босхных нь гадаас та ингээд хүлээж хүлээж аваад ороод тэр ингээд нөгөө төрм хэллээ шүү дээ тэ ямар ажилт ингээд лээ дагалан жижиг дагалан жижиг гэдэг тэр статус үл ерөөсөл гав жижигчэн санагдчихсан ёо гоё шүү дээ тэгэл баг ойлж байгаа ямар санд ихмээ өдөр чинь эхнийхээ цалин авд тухайд чинь нөгөө хөдөлмөрийн хөдөлтийн доод хэмжээ чинь 108,000 л үгүй 2002 онд 48,000 л тийм байсан тэгээ битэр чинь ихмээ өдөр чинь эхний одоо цалинга авсан чинь би тэр аванз мөнгөнд аа аванз мөнгөнд тэр чинь 12,000 төгрөг илүүд ирсэн байхгүй паа би тэрч баг ойлгох гэж байгаа юм чи тэгээ хоёул 12,000 төгрөг их юм авч чадахгүй заа 33 хараа аваад тэгээд хоёул өрөөндөө бас нэг аягтай болоо гэд нэг аяга аваад тэгүн гот нэг хоёр шиг гойм аваа тэгээ хоёул өрөөндөө театр дээр хонжоо байхгүй хоёул анхныга цалинга авцгаа ямар гоё юм бэ гэд хоёул 33 хараа аваад уугаа сууж исэн гэхэлэр тэр хүмүүсийн тэр нэг тухайн сэтгэл хөдлөл кайф нь бол амар эсний цалин авсан юу тий. Тэгэл өөр нэгс өрөөтэй болсон, өөр нэгс толтой болсон. Толныхоо хүмүүс суугаад тэр толлон дээр надаас өөр хинт суухгүй гэж бодглооч бол бас гоё шүү. Кайф нь мэдрэмж нь бол амар. Тийм ээ тийм. Тэгээ урлагийн нөгөө юу бас гоё тий. Хүсэж үсэж орсон юм шиг гоё байна хаа. Тэгэл тэнд дотор ороод тэгэл 6 сарын дараа нөгөө нэг найруулж давхар найруулж шир суучсан чинь найруулж гэдэг тийм альбом тушаалд очиход бүр гэл. Яа аллаа шүү дээ. Яа тэг мэдрэмж нь бол капс амар шүү дээ. Нуу одоо одож байгаа зэрэг телевизэд ч ялгаагүй найруулгач бол ер нь том мэс. За урлаг энэ театрт бол бүр найруулгач бүр том шүү дээ. Нэг ярддаг шүү дээ. Ийм мэс дээ. Тийш тийм мэс. Тэгээ нөгөө адаглаа тэр чинь ингээд одоо чинь драмын театр ингээд улсын байгууллагын ингээд юм уу чинь түүсүү гэдэг төрийн үйлчлэгээ соёл урлаг гэдэг ийм товчлол нь түүсүү гэдэг. Тэгүн гол тэр чинь ингээд тэдний хара жүжигт нь болохоор түүсүү 5 гээл те. Араа баг англи нь. Тэгвэл би чинь болохоор туслан найруулж болохоор түүсүү 6. Тэгэл найруулсан 7, ерөнхий найруулсан 8 гээл захирал гэдэг нь ерөнхий менежер болоод түүсүү 9 гэдэг ч юм уу. Ингээд англиар авдаг. Тэгвэл адаглаад жүжигчтэй шааж цалин өндөр хэвчтэй аслаа. Тэг өндөрдөө нэг 50,000-аар л өндөрлөв. Тийм. Тэр юу чинь тийм түүсүү гээл авчихсан. Одоо ч амар байна шүү дээ. Тэгээ жүжигчдийн мөчөд бас жоохон юу нэг юу левел дээр тий. Оо тийм тэгэл нэг эдэн жүжигчдийн чинь цагийн бүртгэн тэгэл ирэхгүй бол тасын тавина. Тэгээ тасын тавихлаар нэг цалингаас нь хасан цалингийн тухай үед би өөрөө бичдэг энэ төр байс тий. Тийм байсан тэгэл эхэндээ бол бас л хэцүү шүү дээ. Тасалчаа татна тас гэж тавихгүй гээд аргалах гэдэг ихлээр аргалж болдог юм л бас л голд нь бас л хямрэн шүү дээ бас л. Тэгээ алцах гад байдаг тий. Тэгвэл ч ах нар чинь базааны ирсэн шүү гээл тэг чинь. Тэгээд голоор нэвэн олоод бичсэн шүү дээ.
Тэгээд ч юм уу энэ ардаа цайлан гэл чи миний цайлан ардаа аа би өөнь бичээд өгсөн гэсэн чинь нөгөө дээгүүр л ингэчих ч болно. Тэгээд би чинь зүгээр аргалаад бичлэр нөгөө нэг дээр чинь нөхдөө чи хянглаар үгүй эртээд энэ чинь сургалт нэр ирээг байсан биз дээ. Оо андуурд чичээ. Тэгэхээр гол нь хэцүү шүү дээ. Хэцүү шүү дээ. Доороос нь ахнаар атмаад нь тий. Тэгэхээр хамгийн баг нь би эхмээ өтөр. Тэгэл эхмээ өтөр чинь доотлох хүн байхгүй. Тэгээ байж байгаа чи 2000 оноос хойш 2001 нүү 2000 оноос хойш биш 2002 нүү 3 оноос хойш театр студид жүжигчээд гээд авч эхэлсэн байхгүй. Одоо тэр чинь манай мөрөөдлийн театрын шагаа магаа гэдэг. Эхнээс ахвалд орж ирсэн. Төсөлд орж ирсэн. Тий. Тэгэл дүүнөртөө болж эхэлж байгаа юм чи. Ёо, бас л жил гараа 2 жил гэртээ бас л их их гүсэ гүсэ. Тэгээ нэг гайгүй тэгэл нэг найрлагч мэрэгчлэрүүгөө очиж тусгах найрлагч гэдэг альбом тушаал дээр очиж гол чинь гүүхэн багсаад эхмээгийн юм гүлтэн нэмгээд явчих. Бүх хэтэр нэг өндөр очиж дээ. Юм бол чи нөгөө нэг жүжигч чи гэл хой гүүгөө дэрдэгээ дүнгэл биш доор жүжигчний нэг өрөөтэй. Тэр найрлагч нэг өрөөтэй ингээд хоёр өрөөтэй болчих واخхой. Тэгээ жүжигчнийхээ өрөөнд жүжигд тоглоод хуцнаар солих нүр ама бодглолоор доошлно. Бус үйд найрлагч өрөөнд суучих واخхой. Тэгэхээр чи хин хамгийн их зарагдхгүй ирхмэл зарагдчих. Гүү тэгэл байс гэл гүүл шít. За тийм аа одоо ахын гэл аптик ороод нэг ахтаа нэг ханиадны маа одоо за гэл аваад гарангуул нэг нь оо чаа чаа аптик авчих замаар дэлгүүр одоо тэг тэг ахаа гэл ямар санд ийм биш аахгүй би чи өрөөндөө төвчин арилж та хамт суудаг гэсэн үгхгүй. Тэгээ төвчин арилж надад тэгж аахгүй. За батгүй минийхөө юу руу яваад маркетингийн албаруу очиод энийг авчих юм гот нөгөө нэг юм маркетингийн төлөвлөгөө аваад ирэх. Окей. Гэт тэгээ нөгөө тийм аваад гарангуул оо талиш баатар нэлж. Хөөе. Гүлэг мэж ард тааж. Яг үүдэр нь тэгээд тэгээд оронгол бүлэмж нэг юм аа да бүлэмж тэгээд заа аваад нарчсаа мөнгөний аваад өөртлөөл доошо болж байгаа жагаах хаачаа матгүй гэдэг бол дэлгүүрлөө явж байна хаа гэдэг бол чи орд зэрэгт гуан зороор дахтаа гурлын шил аваад байж заа хаа гэл гурлын шилний мөнгө аваад хермалаад ингэн дгүй тоолт бас нэг менте хаачаа ингэ нэг штэгэд тийш явж байна менте тэгвэл ихтэй нэг дэлгүүр ороод нэг гарын төрөлд явдарш ахаа гэж аваад мөнгөний кермалаа тэгээ цааш явгаад бол бас нэг нэг дуудаад мэдээ яг чи тийш тийм аа ахаа гэж тэгээс пенстаг гуугл төрөө чинь юу зүгөө цахилгаан мөнгө цааш электрон цааш цааш шти пенстаг гуугл бүгдийг аваад өрөөдөө орж ирэхтэй яг өрөөнд орж ирэхтэй пүй нөгөөдгөө марччих гээд эхнийхээ мөнгө марцсан байгаа байхгүй үнц юм аа тэгээд бусал доош гүйж дахиад яа зүгээр 2 3 цахилга аваа хүмүүс амжилт өгдөө тийм байсан чи би чиний зурхаг гэрн ойлгоцоохгүй. Чи ямар тарлах үүсэлгүй юм бэ хөөс? Сэт нэг баатар нэр л гэж байна. Баатар нэр зүхгүй. Тэ баатар нэр зүхгүй гэдэг. Гүлэм чи. Нэр واخхгүй. Нэр واخхгүй шүү. Чи тэгэд би нүүн ийшээ өгөн. Гүлэм чи уурлаад байгаа юм аа. Гүүн арилш. Та уурлаа гүлэм. За тэгэл гараад гүч. Гүлэм чи. Нэр واخхгүй шүү. Йоо яасан илгээ нөх юм байна. Баатар гэж гоё гэж үгүй хүн болго ярьдаг гэсэн. Тийм. Ямар сандаа нөгөө нэхгүй. Бат эсч аваад нойрч явсан. Дээрээс харж байгаа бол. Дурсах юм. Дээрээс харж байгаа байлгүй. Тэгэл нэхгүй нөгөө баатар нойрчин урлагийн авцдаг зүтгэлтэй аваал. Тэгэл найр нь юунд дэр болохгүй нөгөө монголчлгийнд. Тэгэл уран бүтээл ангийн хэдүүлээ одоо бас нэг яа зүгээр очиход зүгээр мөнгө нөгөөд очин ч гэсэн хэдүүл бас нэг юм уран бүтээлч хүмүүс байна да нэг юм мэлтгий төвшил юм шүү лээ гэхэл тэгхгүй. Нэр тэг юм яа хэдүүл яаж нэг пароди хийхгүй л тий ш батгүй яг гоцтой шүү чи гоцчих би ч дүрдээ тэгэл тэгээд тэгэл юуг нь хийхгүй гэдгсэн чи ингээд нэг первичгийн энэ хий тэгээд хүн амтан дуулсаа эй гүр юм чи нэг гасалдаа гэдэг хөхгүй гасал гэдэг хөхгүй тэгэл хэрийн хий чи тэгвэл батгүй нар ч өөрөө нөгөө нэг зуу явах зөөлн зам бол тэр нь мангар тухтаахгүй. Тэгээ согтглоор. Гүлэм нэг дуу да. Гүлэм чи гэхгүй. Тэгэл тэрийг госч хийдүүлээ. За тэгээгээл. Тэгэл хийдүүлээ ингээл яг пародиг ингээл 17 номерын өрөөнд сууж аваад хийлээ. Тэгсэн чи өөрөөсөө амар аваал хийнэ гэж. Үнэхээр алж ийн гэл амар авч байгаа хөөхгүй. За тэгвэл энийг госч хийдүүлээ гэл. Өөрөөсөө тэрэндээ ороолаа. Тэ ороол камера. Тэгээ чи ингэж баатар нарийн ингэж хөлөө ингэж тэгээ ингэж жоохон ингэ ташуулдаад ингэ суудаг байхгүй. Тэгээ яг тэр суултаар суугараа муугаар гэл. За тэгээ гэл. Тэгээ яг за ингэ драмын театрынх ингээл. Тэгээ драмын театрынх яг гараад. Мууш тэгээ тэнэг болгоно байгаа шүү дээ. Тэгээл ингэ суугаад би баатар нарийн шүү болоод яалаа тэгээл би нэг ямар ч зүйл эхэлсэн юм а. Тэгээл эхэлчихэд
Гүлүнүүд бүгд гараад ирдэ. Гүлүнүүд мөн чи. Энийг миний энийг яад ойлгохгүй чи. Тэгэл тэгэл гар мараа гэдэг байхгүй. Тэр мэрийн үзүүлээд. За бүгд гасал. Гүлүнүүд. Гэл тийм пароди гэл манайхан театрын нөгөө нөгөө дуугийн дуулаад тэгэл тухайн үед зэрэгэл бас яг хөвжиж аваад гой аваад тэгэл дуусчихгүй юу. Тэгэл дуус. Тэгэл дуусаад мэдээж ууж идэл бид нэрч сарнаад алга болж байгаа юм шиг. Энэ явдлаас хойш 2 хоногийн дараа өглөө өрөөндөө орж ирсэн гэл бас нэг бүтэл мөртөл хийгээс очсон чи. Баатар нар шиг яг дуу гарч шүү. Тэгээ хаалт хах сонгорхоо гэсэн чи ток гэл тагийн дуурал. Тэгэл чаас орж ирч. Тэгэл орж ихтэй өрөөнд хажуулаад нэг ингэж харчаал. Жохон цаашаа орсон. Гүлгүн ороод ирдэг. Заал уусан гэл. Тэгэл яваад бас. Гүлгүн ийссөн. Тэгээ ингэ байс. Тайга байс. Яад гэнэ гүлгүн чи пис дамчих. Гүлгүн чи яад гэнэ чи тав тав гэл. Гур цоглоо. Ба ууслараа нэр шаарна гээд бид хэд нэг парад гэсэн. Гүлгүн чи чамаас бол би ээж цагнуус гүлгүн чи. Тэгсэн чи. Тэгсэн чи ээж нь нэг арга хэмжээ бол гэртээ арьсан байл да. Тэгсэн чи ээж нь тэгсэн гэсэн уцаар яваад. Минийхөө одоо бити тэгж хүний элдв янзаар хэлж байгаа минийхөө тайлан дээр тэр хүүхд чамаг дуурайж лээ шүү дээ. Ямар муухай харагдчих юм. Бити тэгэр ингэ загсагсан. Тэгсэн чи батэр нэр лээ. Өгөл юм чи. Би чиний хормын дээр очиж би шалны бот бүжиг хийнэ заа. Тэгээд за уустай нэр чигсэ. Өгөл юм. Нэг юм аваад яа. Заа. Тэгээд мангар урд юм авчихдаг чи мөнгөгүй чи сууч гэс мөнгө сууч гэс нэг байж чихгүй алуулан галдж байгаа чи Шалтай мод мэдрэл юмөр гэж тасарсан юм байна чамас бол би ээжтэй тагнуулдаг гэж хөөх юм байна нэр хүн ээжтэй тагнуулчихсан гэж хэлсэн юм тий тэгэл ээжтэй л муу харагдсан юм шиг байна. Босд хүмүүс бол яг кафрал нэрэл яг айлхан байндаа гэж авсан. Ийчл ямар муухай харагч юм. Минийхүү яг л ингэж харагддсан байл гэж бодсон юм шиг байна чаавас. Тэгэл гүлгүн чи чамаас би ээж цагнуулаач гүлгүн чи. Тэгтээ дүүл тэгэл нэг зэрэгэл сайн амсан бол тэгээ сайн л хийж таа өгөн. Ингээ хийхэр чи юм ийм чи. Чи тэр чи тэр нэг юм уу? Тэрхүү чи нэг юм уу? Мичүү мичүү гэдэг юм. Тэр баатар нар ч өөрөө тийм байхгүй. Энэ бүрдэ. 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 Гүлэн бүрдэ. Чагас чагас. Тэр хэлж ирсэн. Аа ирсэн. Айлгч хандгаа. Өөрийгөө хүндэлдэг бүх зүйлд бэлэн байдаг хүмүүсийн хэрэглээ. Айлгч таны төлөө үргэлж бэлэн. Харин та билүү. За яста гоё. Юм мэдчихв үү? Юм мэдэрээ. Яг нь нөгөө ингэдэг байна. Танай нөгөө драмын жүжигчд ингэ нэг холон орж ирж байгааг бол тэгтээ ингэ орж исэн жүжигч заавал ингэж баатар найруулагч байгаа ингэ дурсаад яриад авахгүй. Энэ нөхөр нөгөө олон дундаа ингэ үнэхээр оршицсан, дарлагдсан тий. Өвөө үлдээсэн юм байна. Гоё штэ баатар найруулагч. Биш нөгөө драмын театрч чинь айгүй олон найруулагч байдаг ус штэ тухайн үед чинь. Тэгэл болд найруулагч, найд найруулагч, төвш найруулагч, баатар найруулагч, мөнхөө найруулагч, пара найруулагч гэхэл бүгд эрентэй ажиллаад үтцсэн болохоор бас одоо бодход бас гоё капитан байж тээ. За нэг тийм найруулсан бас ингэдэг дээ, энэ найруулсан ингэдэг дээ гэхэл тэгэл голцоо тэгэл нөгөөтэй шиг байг барлаач тэр их шиг ингээд хөнгүү байсан ч гэсэн надтай ингээд байж гэхэл юм ин ажиглаа л амгаас сонь сонь юм уу бас байгаа штэ бас. Цаавар. Атаа хүмүүс тэгэл байгаа. Наад чиг явчихсан тэ ингээд. Би ч яг тойгоо хоёр эдлэн тэгээ яг атаа гэх юм уу тэгэл байчихсан. Ээ госч таа гэдээ олдлоо тэ. Сүүлд нэг юм ярьсан ямар үчүүч чи юу нэг энийг гусна влог дээр гэж тань мартлаа би төрүн шиг тэргээ санаж байна. Юу үлээ? Юу хэлээд энийг гусна гэдэг чи юу үлээ? Энийг ингээл гусаа гэж юу гоё гэдэг хөөд чи мэдчихдэг ус мэдчихдэг л энийг л явуулж явуул тийш тэгэл гоё кафрэл гэж. Кафрэл гэж байгаа. Ингүүл ядаж стресс юм да тий. Стресс ах. Юу батгүй хамгийн анхны кино чиний тоосон дэлгэцийн бүтээл. Хамгийн анхны кино амар орсон ч хамаагүй. Гүй хамгийн анхны кино шиг гол дүр байсан шүү. А бүр үү? Тий. Яг тийм. Хамгийн их чинь тэр 2003 онд 3 оны 100 штэ яаж явач тэр үчин байгаах чинь нэг намаг нэг 10 жил байхад байгаах чинь баг нарын солио ордны дарга байсан байхгүй.
Тэгээд би театрт орсон чинь Бяг яг бас орцсон гэсэн бохоггүй театрт. Тэгээд Бяг яг таамт үйсэн чинь Багнуурын уурхай спонсороор тэгээд нэг юм сүүлчийн өхөндөө гээд нэг эйжен тухай кино ийнэ. А за. Тэгээд тэр үг нь айгүй хөөрхөн кино бохоггүй. Тэгээд ягаад нөгөө хийсэн хүмүүс нь л ингээд дараад байхгүй болчихсон юм шиг байна. Гараг юм уу? Гарсан юм уу? Тэгээд тухай үедээ гараад тэгээд өтөгтэй шүүх үзэг тэгээд алга болсон байхгүй. Кино нь айгүй хөөрхөн. Одоо байхгүй тийм үү? Байхгүй. Тэгээд ийм кино хийх чинь Эрхмэт хоёр очиод гээд. Тэгээд битэр очисон чинь битэр ингээд харж байгаа. Окей, окей. Шууд хоёр авъя гэдэг юмсэн. Ямар ч пром моробгүй. За, за. Тэгээд бид нар ч Багнуурт очиод Багнуурын цаашхан мөнгөн мөртөд дээр очиод бүтэн сар натурт байсан байхгүй. Тэгээд тийч чинь Эрхмэ би анхны бид гур гол дүр. Тэгээд Цэ төмрөх туслах дүр нь. Тэгээд ээжийнхэн дүр нэг одоо энэ том болрогч, болрогч. Сугрын болрогч. Тэгээд бид л ингээд тавхан жүжигчин те натурт байрлаа. Тэгээд хамгийн ихний кино тэр гол дүрт нь. Тэгээд тэр киноч нэг бас нэг тухайн үед л Тэнгисийн хажууд нь нэг сонин театрт гараад байж байгаа. Тэгээд алга болсон. Чи гаргаж чадаагүй юм аа. Дуу дуугийн самдын жохлон дуулаад. Оо за. Тий. Тэр дуу нь бас хит дуу шүү дээ. Яасан яасан дүүмэн илүүд юм. Чи ч одоо хідэн киноны гол дүр бүтээч үү? Яг гол дүр яа вэ? Мэдхгүй чаас цөөхөн бохгүй. Юу нэл гол дөрөөс их томоос ихтэй тэгэл уруудаад явцсан юм шүү дээ тийм. Тэгэл уруудаал тэгэл одоо сүулдэ нэг кинонд гархааш байгаа зургийн дагаад хийдгүү боллоо. Ингээл муха бахан анаад байгаа. Тэгээ батгуугээд орсон кино нь юу гэдэг жижиг сажиг дүрүүл ашсар их шүү. Ашсар их. Гэхдээ би бол ингэж боддоо нөгөө киноны дүр за гол дүр бол мэдээж гол дүр тийм юм кино гарч байгаа гэж үүш тийм. Туслах дүр гол дүр илүү татдагч өгч үүдэл дүр шүү дээ. Тийм учраас нөгөө нэг одоо чинь за татар ажиллагаа бол татар ажиллагаа бол гол дүр. Гэтэл татар ажиллагаан дээр тэр коллегийн дүр тийм. Оо тасарха зүгээр л тэр киноны чимэг байгаа байхгүй марцсан тийм тэгээд нэг жоохон бүтлэхгүй тэр байгаа байлаа ер нь заван заван дүнгүүд тийм тэр бол гоё дүр шүү дээ ер нь тэр ажилгаа ер нь бол гоёч кино одоо хүртэл үзэхэд нэ дайлдчих нэг үзэлээд кино нэг муу кино бол тэггүй шүү дээ сайн киног үзээд татар ажилгаа бүтсэн ер нь түүгээс ярьж татар ажилгаа шээ бас гоё шүү дээ хаяа ингээл гарч алах нэгэд үзчмээр санагдаал тийм яг чам шиг ингээл ба кайфч маа санагдаад ингээл үзгэлэр бас гоё шүү дээ. Тэгээд татар ажиллагаач нөгөө нэг одоо дарамын би боги амга пара гэдэг энэ дөрөв ах чинь бас л цагтаа бас байсан шүү дээ. Одоо ч юм байжлагаа л дээ. Тэгээд дөрөв ах чинь нэг сид ин цомог момог гаргасан шүү дээ. Тэгээд байжгаад ямар дуун дээр үлээ нэг клип хийхгүй юу. Тэгээд нөгөө нэг 70-ийн дооны үе атман нэг дүүн тэргэн цэвтэй охин дүүгийн нөгөө нэг эсрэгдлийнхэн нөхөр ингээд л найж байдаг байж байгаа. Кино тийм. Жүжигэн дуу. Жүжигэн дуу. Биш ээ. Өөр. Дуун юм. Тэгээ нэг тийм байдаг байхгүй. Тэгэл тэрэн дээр бид зураг авахгүй нэг денжи мянгад орчихсон чи хэрэг хийжсэн байхгүй. Тэгэл хийжсэн чинь л юухчлээ. А тэгээ үйсэн чи парахт гэсэн байхгүй нэг юм атман болоо. Тэгээ зах махаа ингээд босгочих гэсэн. Өш би юу шүү. Чонон Борис гэдэг нэг чонон Борис гэдэг нэг хуучны атман биш тийм би чонон Борис Борис гэхэл тэгээл гэсэн чи би маазрал тэгчихгүй би чонон Борисийн дүү Петр Коля гэхэл тэгээд нэг дүүдэн тоглож байсан охиныг а энэ чонон Борисийн дүү кичи насти маасти гэхэл тэгээд маазрал өнгөрчихгүй юу тэгээл бид чинь зураг авалт ингээл өнгөрсөн тэрнээс хойш Коля гэдэг дууддаг болсон байхгүй тэгээд Коля гэдэг дууддаг гэсэн тэгээд хэлсэн чи би чамд хайртайгийн зураг авалт болоо би чамд хайртай боллоо Коля ирээд нэг юун дээр таксинд жолооч олчих гээд ингээд өнгөрсөн тэгсэн чи л тэрэд яажгаад одоо энэ рок мөх сайхан ахын битсэн цохол юм шиг байгаа. Банк дээрмтх ажиллагаа гэдэг юм ах цохол байсан юм билээ. Тэгээд тэрийг нь яажгаад хэдүүл энийг татар ажиллагаа гэдэг юм кино гусан хэдүүлээ. За тэгээд 3 4 төв байсан чи тэгвэл коллег нэмчи. Тэгээд коллег гэдэг нэрээр нь байлгаж байгаа. Тэр нэг бас нэг юм ирлизм ирлиз бай гэд. Тэгээд би ах баатар ахт нар хоорондоо ярилцаж байгаа. Окей. Тгийгээ. Тэгээд цохол дээр нэмэгдэж миний дүр орж ирээд. Тэгэл бүтсэн төгтөл юм билээ л тийм. Маш. Нөгөө татар ажиллагааг анх үзэхэд бол би нөгөө ямар кино үзэж байгааг хэлэлцэж байгааг зөвөр нөгөө татар ажиллагаа гэдэг кино банк дээрмж байгаа тухай гэдэг кино. Тэгээ бид ирэх юм бол яг ингээд боевик кино гэж бодож орж байгаа байхгүй. Яг энэ дээр боевик кино биш шүү дээ тийм ээ. Инэдвийн экшн комеди гэдэг юм одоо тэх юм уу тийм. Тэгээд гэсэн чинь яг нөгөө хүлээлтээс тис өөр үсэн гэхдээ хүлээлтийн хід дах нь даван байлс. Тэгээд үнэхээр чанартай сайн бүтээл болсон шүү. Алтчих гоё ч кино. Тийш тий бас гоё шүү дээ. Батгүй юм тий. За. Нимтгүй нэг битүүр нэг хань хоо юм дээр байгаа юм шиг харагддаг. Яг яг хаз үед дээ. Хоёр тийг байнга л идэл хүмүүс л юм л да. Тий. Баг идчихэж шүү. Идчихэж л. Амдрын шүү дээ. Гадаа мата хүүтэн багчаа юм идэх юм шүү.
Одоо настаа хүмүүс одоо шүл устай юм гэж байна уу? Таа. Би ч нэг таадаг бодох юм бол арай нэг доод үуч юм болохоор арай болоогүй. За бажи ялтлогийн антра ажиллагч Монсын тайлбар бүтээгдэхүүн та бүхэн уухынхаа өмнө уусныхаа дараа өглөө нуухын бол шаардлагатай зүйлээс ангид явж болно. Тэгээд одоо нөгөө нойр наадмын сар үргэлж явж байгаа учраас хөрмөн дээр өрөдөхтэй зайлшгүй шаардлагатай бол тэгээд энийг аваад тайлбарыг аваад хэрэглээрэй гэж зөвлөмөр байна. Тийм зөв. За тэгээд нөгөө ярих юм зөндөө байгаа л да. Сайсэн дөрүүд үгүй нөгөө мундаж үчиж чинь мундаг одоо дөрүүдийг амьлуулж чаддаг. За бид тансараа хамгуу явуулж байгаа болсон. Бид чинь ингэ сурчихгүй да. Тэгээд энэ чинь зүгээр өчдөхгүй. Би нэг явуулаа. Эсвэл хоёр биний явуулахгүй хажуудаа өгнө явуулна шүү дээ. Тэгээд хөрхи мадиа мэдээг зүгээр ойлгохгүй шүү дээ. Тийжиж гой кафед. Кафед оо. Тэгээд наад чинь нэг бусдын зовлонгоор ингэ жангар хийдэг нэг юм. Зовоо инстикт биш үү те? Үгүй ээ. Биш биш. Тэ чи зовлон болсон биш шүү дээ. Тэнд үгүй ойлаад биш. Тэрийг би нэг жаргал. Тэр хүн ингэж шар махтай хатагаад байгаа шүү дээ чинь. Хойгаагүй. Тэ. Тэр нь эдгээр хийдэг байгаа шүү дээ. Гүгү. Өөс нь үнэн үү? Үнэн үнэн. Тэ миний найз байнга үйдэг нь үнэн. Байнга үйдэг. Миний найз үнэн л. Салаач үйдэг нь үнэн мэс. Үнэн үнэн. Тэ. Тэ бид салаач үйдэг. Бид тэ салаач өөр хинээс би сүлийн үйдээс хараагүй байна. Би гэсэн жоохон хүмүүс ингэж унтдаг. Хойгаас тасаа бодоо. Хойгаас тараа. Том ингэж 30 хэдтэй залуугаас ганц хойгаас тараад байгаа болохоор би тэрийг хилж чадсан. Тэ чи. Тэ зовлон үтсэн байхгүй уус. Тэ. Тэгээ. За тэгээд драм дорлоо. Драм гэдэг гоё сайхан жилүүд өнгөрлөө. Дараа нь 10 оноос гараад чөлөө дурмт төлч шүү. Тэ чуб маягтай болоо. Би тэгэл тэ. Тэр кино манаа найруулаад. Гүй тэгэл найруулсан ч ихтэй тэгэл бас л самраал тэгэл болсон болоогүй юм хийгээл тэгэл дампуураа шатаал. Өөр ширэн дороол тэгэл. Юу гэсэн ойлгох юм байхгүй. Яав ч өөт юм уу? Бас нэг урдгийн чинь бас нэг тийм юмнууд байгаа ш тэгэл дам байраа тавьж кино байгаад нэг шатаал кинонда шатаал байлчгүй болоо гэдэг ч юм те тийм нэг уран бүтээлч хүмүүс тийм юм жоо синдромтой болцтой байл уран бүтээлгээ солиол явсаар гадаг тэр үед бол тийм байсан тийм тэнэг үе байсан байраа тавиад кино үзсэн зөндөө үнэ би мэдэн шүү тийм зөндөө ба шүү зөндөө тийм бүр тэр манай кино хийжсэн хүн ч гэсэн тухай байраа заад хийжсэн шүү тийм тийм танихгүй хэвчлэг тийм байраа тавиад жаад Тэгэл урлаг бол гэж гар мараа ингэж ярддаг үе юм уу байсан шүү дээ бас. Тавиад ч гэсэн барьцаад ер нь тэгж юм хийдэг тий. Тэсэн хүн зөндөө байгаа шүү. А тэгээд хомрцсон хүмүүс ч зөндөө байгаа бас. Тий. Тэндээсээ. Тий. Сэлдээсээ олцсон хүмүүс байна. Олцсон үнчгэл байна. Тий. А тэгэхээр риск нөгөө байр мараа тавиал зас тэгээд тэгээд өөрөх нь өөртөө бүүн болоо амар үзэл тий. Тэгэхээр нөгөө яг хөр риск тийж юм л та тий. Гэтэл хэцүү юм. Байраа тавьж. Тэр нөгөө анзаа нөгөө нэг найр одоо ингээл чөлөөд драмас гарлаа чүлэт боллоо тий. Кино найруулалт эхлэв гэхэл нөгөө алдаж амсан кинонуудад ямар ямар кинонууд байна? Байна байна. Нэг ир хүн болгож өгөөч гэдэг нэг кино байна. Нэг хөслийн бэрхшээл тий. Хөслийн бэрхшээлтэй залуу юм байна. Тий, трийг хийгээд оос хинсүг артлаа явсаа. Гал мандалтай. Гал мандал 130-аар хөнгөх гээд явчихсан шүү. Тэгээд тэр чинь 2007 оноо 6 оноо. 130 бас мөнгө шүү. 130 саячаас л мөнгө шүү. Хөнгөх гээд явчихсан. Мөнгө шүү тий. Тэгээд заа зөвс кино ихе болив байлиг. Тэгээ байдсан чинь гинт л нэг хүүхдийн хүчрхийлгээд нэг хэсэг амар явсан шүү дээ. Баг насны хүүхдийн бэлгийн хүчрхийлгээл. Тэгээ байдсан чинь бидэд нэг дарханд явжсэн чинь нэг хүмүүс хурж ирэн гот ингээд ийм болсон байна гэдэг ийм хүчрхийл гарсан байна байна гэдэг тийм нүдэ яриад тэгээд ер нь урлагийнхан яаж мааж тэрний төлөө тэмцэж чинь гэдэг. А хүүхдийн төлөө заа хэлж гэдэг үлээ. Тийм ийм явсыг. Тэгсэн чинь та урлагийн ер нь миний төлөө яаж тэмцэж чинь юмцэж чинь. Бага л урлагийн тэмцдэггүй юмцдэггүй гэдэг юм яахгүй юу? Юу ярьж байгаа юм бэ? Бид нар чинь миний төлөө хамгийн түрүүнд дуурдаг хүмүүс. Тэгэл та нар болтер нөө муул болтер хотын араа واخа гэдэг шигэл муу урлагийнх нэг дандаа ингэж тэг. Бид нар чинь хамгийн түрүүнд хийдэг хүмүүс. Биш гэсэн одоо хийх гэж байгаа гэдэг. Би бас нэг бодож исэн байсан байхгүй. Тэгээд хийх гэж байгаа ийм уран бүтээлээр би нэг бас гонт үргэн үгэн. Тэгээ байжгаад за зөв ерөөс нэг кино госъё. Тэгээ нэг кино госч байгаа гоотой одоо энэ юуны яамтай оо юу гэдүүлээ нийгэм хамгааллын яам руу яриад холбогдоод нэг ийм кино хийя баг насны хүмүүсийн бэлгийн хүчирхийллийг эсрэг тэгээд эннийхээ ашиг орлогыг нь тэр нэг хүчирхийлд өрцөн хүмүүстүүдэд зориулъя тэр хүчирхийлд өрцөн хүмүүстүүд чинь бас нэгэд нийгэмшиж чаддгүй мэн л да тэгээд нийгэмшүүлэхийн тулд бид нэр тэгээд зориулсан юм ийм атглаад нэг ийм өрөөтэй те тэр өрөөнд дотор хүмүүс ингээд ирээд хүчрэлд өрцөн хүүхд ингээд өөрөө олтлоо тэнд байдаг ч юм уу тийм өрөө мөрөө байдаг юм ба штэ. Тэгээ тийм юм хийя гэд. Тэгээд материал зэрэг өгсөн байсан ч тухайд оо болно асуудалгүй зохицуулт хийнэ гэдгсэн юм уу ихгүй. Тэнгэн гол нь
одоо зүгээр судлахаар одоо заагдсан юм чинь хэд үнэс хэдэнд үргэлжлээ хийчихээ даагээд тэгээ нэг 70 цай төгрөг зээлээд нэг найстаа хамтран тусахгүй юу. Тэгээ гусаал дундаа орж исэн чинь яамнаас уцсан чинь өө ацны юм. Тэгээд хэдэнд үргэ авах нэ гэдгсэн чинь манайх энэ удаа дээр энэ төсөл дээр хамтарч ажиллах боломжгүй боллоо. Өө хүүрэг. Тэгээ хүнээс мүү зээлсэн байсан. За за одоо дүүс хийгээ дуусхийгээ. Тэгээ дуусгаал кино театрт өгөөл кино театрт өгөхдөө за хоёлын энэчээс хоёлын өрөнд орцсон юм байгаас одоо нэгэнт хүмүүст амлаад хийц юм шиг хоёлаа. Эннийх ашгийг өөрсдөө авахгүйгээр юу вэ чи өгдүүлээ. Тэр байгууллагууд руу юм мөнгө өгч. Тэгээд тэд нар ингээд өрөөгөө тогчуулаг. Тэгээд хүчрээл дүрцэн хүмүүстүүдэд зориулаг. Ийм болгоё гэх. Тэгсэн чинь манай киноч нэг 6 сая 7 сая орчим төгрөг нэ ашиг олсон байхгүй. Тэр кино буц хүн үзээ. Оо хөөх заа за одоо муу кино байсан л юм байна. Тэгээд тэгсэн чинь нөгөө кино маань ашиг орлого нь 6 7 сая төгрөгсэн чинь ховдөө өрөөгөө учраас мөнгөний татлаа гэж татаад юус гар дээр гэсэн 2 сая 700 мянган төгрөг ирээ. Тэгээд 2 сая 700 мянган төгрөгө бариад одоо энийг яах вэ гээд. Тэгвэл заа тэгвэл одоо энэ 2 сая 700 мянган төгрөгөөрөө хамгийн хэцүү одоо энэ гудамж муудыг харахгүй байгаа гудамжинд хөтөлөө ажиллах гэрэлтүүлэх хийчих. Тэгээд нэг 2 камер тавьчих. Яаж 2 гудамж ч гэсэн хийчих. За тэгээд тэгээ хүн амтнаас асуусан чинь манай Арслаа гэдэг нэг цагдаг найз энэ юуны Баянзүрхийн хоёр төр айгүй их хэрэг гардыг одоо тиймэрхүү хэрэгүүд их гардаг мартаг гэдэг. Тэгэхээр монолийн тийшээ окей окей тгийгээд. Тэгээ Баянзүрхийн хоёр төр очиод цагдаа тань уулзаад бид нэг ийм хоёр гудамжийг гэрэлтүүлээд камер тавиад өгчихье гэдэг. Окей нууд аа. За тэгвэл одоо айл гудамж явах уу. Тэгээ очиод гудамж мудамжаа сонгосон чинь юу байдг хүү юу лээ. Тавьчихлаэр тэрний тогны мөнгийг нь хаанаас төлөх вэ гэдэг. Ус хүлээж авахгүй бол. Тийм. Тэгээ тогны мөнгөний яах юм бол гэдэг. Тэгээ цагдаагийнхан танах төлчихгүй юм гэсэн. Манай төсөвт байхгүй шүү дээ. Яах вэ гэдэг. Өө хөрхий. Тэгээ Баянзүрх дүрглөө очиад дүрүг дээр очиад дуулцаад ингэсэн чинь за би нэг хүн чиглүүл өгөөд хийгээд нэг нөхөрлөө чиглүүл өгөөд нөгөөт нь аваад за ингэ та манай зүүн түгэх рүү ингэ очиад дуулцсан уу. Тэгээ зүүн түгэх рүү яваад очиад дуулцсан чинь төсөв цугаг бол бид нар наад чинь төлөх ямар ч боломж байхгүй. Тогоо хаанаас авах вэ? Та нар тогны мөнгөний хэн төлөх вэ? Эсвэл айлуудтай хувааж өгөөд. Тэгээ би чинь хоёр гудамжийн айлуудаар өдөржин яваад тухай шуунд хөөгдөн барин байж явж байгаа. Ингээд хоёр гудамжийг гэрэлтүүлээ гэдэгэд камер тавих гэсэн юм а. Тэгэхэд та нар ингээд айл болгон сар 5-5 сая төгрөг гаргаад цуглуулчихаа. Тэгээ хоёр гудамжийг гэрэлтээ ингээд камертай болчихноо. Камерын монитор гин болохоор дүүргийн хорооны цагдаа дээр авч тавьчихъя гэдгсэн чинь зарим айл нь ээ яана одоо бид нар ч наадах чинь байтгүй нүснийхэн мөнгө хэцүү байгаа хүмүүс гээд. Тэгээ яаж чадаагүй тэр нэг хоёр камер тэнд зүултдээ тогн залгаагүй. Тэгээ гэрлийн лампнууд манай гэрт тэгээ тэр юм дууссан шүү дээ. Тэгээ хоёр киногоо хийж шатаал тэгэл дахин хийчих киноны арилахгүй гэд. Нэг тийм болсон байдаг юм аа. Тэгээд дахиад тэр их киног юм уу? Киног юу? Найруулгаар хийг. Найруулга зүгэнд орсон шүү дээ юм тий. Хоёр дахь хутга зогоол тэгэл дууссан тий. Гэтэ хин шүү. Хоёрд 200 сая төгрөгөөр тунгаацсан. Одоор дутаа нэг дуусаагүй юм уугаал юм чи. Сайн хараагүй юм шүү. Нааш очиж жоо хутга тоорч шүү дээ. Утга хаад яаж юм гэж. 106-аны 200 сая төгрөг чи том таахгүй юм. Тий шүү дээ тэгэл. Одоогийн 200 сая 206-аны 200 сая дөрөв дахин зэрэг тийм мөнгө шүү дээ. Оо тий, одоогийн 200 сая ч одоо тийм шүү. Одоо өнөртгөн хин шүү. Би чамаас сайн орч өгөх нь жоохон сонирн байгаа. Би тэгэл хоол юм болов гэж боддог. Тэр ёо энэ нэ ална. За, ямар ч сэтгэл манай Батхуугийн сэтгэл өнөхөр мундаг шүү. Тий, сэтгэл ямар мундаг сэтгэл дээ нарж. Тэр нөгөө энэ нөгөө байрны гадах тогны асуудал ч ястаа хэцүү юм лээ. Тийм үү. Манай энэ 13-ын байр чи ингээд нөгөө хувийн байрсан компани байрсан байж л тэгэнгүүтээ нөгөө байрны гадах гэрэлтүүлгийн саяхан уусвлаж авсан шүү дээ. 10 хэдэн жилийн дараа. Хөөцөлдчих. Тэсэн орчны гэрэлтүүлэг шүү дээ. Улсын өгсдөө. Тэгээ саяхан бид нар тэр нэг төлдөг байсан байна. Тэгэхээр тэр зовлонгийн би өөр юм бие мэдэрч хүн байна даа. Эмма үндэсний сүлжээ төлбөрийн янз бүр гож төлбөр хэллээ. Яста янзима. За нэг юу вэ? Одоо ингээд нэг за найруулаг тэгээ хоёр кино хийгээд утаа хүн үнээр гараад юу ясчаа. За тэрнээс хойш бол ивент зохион байгуулах, ивентийн арт талыг даах ажлыг бол бишгүй олон хийж авах юм зөндөө одоо харцсан. Зөндөө одоо одоо нэг нэг тий ингээд нэг одоо тийм бол одоо жинхэнэ одоо урлагийнхныг одоо ажилтаа ойлгож байгаа бас гол зүйлүүд нэг л дээ ба. Чамаг ерөөсө утаа гарахааргүй хүн гинэ. Ойлгоод утаа гарахааргүй юу? Чамаг утаа гарахааргүй ажилтаа хийж байгаа шүү. Бид худлаа яриад гараа гинэ.
Тэгэл манис чинь тэгэл нэг шинжил боллоо ч тэгэл тийм юм хийж тэгэл хөтлөгөө нь хөтлөөнөөс гадна гэл хөтлөөч бол яг дууч чи энэ эднэр ч бол алдаг байхгүй. Тэгээр л 30 минут ам барайл яваад өгч. Ам барайл. 30 минут бол болохгүй. Тий, ирээд нэг 10-15 минут ирээд 2-3 дуу базаал гараа явчихна. Манисс хэл мөнгө аваад явчихна. Манисс энэ өдөр өдөржингөө оройж 3-4 цаг зогсдог байхгүй. Тэнгүүд чин заа зөв ерөнхийд нь бацдаг болё те. Тэгвэл арай дээр юм байна гэл. Гэтэ батгүй ер нь тий хурдлаа явахгүй шүү те. Хишүү дууссан баа. Мэдээд байгаа. Яа тэгэхээр чи ч одоо ингэгээд энийг хийгээд 10 жил болчих. Хоёрхан жил хийж байгаа хуйга машина 3 солилчлаа шүү дээ боддоо. Сүүлийн 2 жил рүү ингээд тийш орцсон шүү манай хуйга шинэ. Ивент зохион байгуулалт. Ивент зохион байгуулаад. Оо биш энэ тийм амар ивент бол зохион байгуулж байгаагүй шүү. Би зүгээр нэг шинэ жил минь баддаг тухайга л ярьсан болохоос. Яа шинэ жил яриад байгаа. Адийн нараа ивент зохиосон тийм бол байхгүй шүү. Яг шинэ жил чигээр шинэ жил чигээр хуйга машина солиод байгаа байхгүй. Биш тэгвэл арай баг яваад байт юм ээ. Тэр нь тиймэрхүү ажлын зовлонтой хэсэг нь юу вэ? Надаа лүмнэ бол хамгийн зовлонтой хамтлаг юм аа. Гайгүй шүү дээ. Яахгүй шүү. Цагаар яриад байгаа. Ашиш гайгүй. Тэгэхээр хамгийн хэцүүн чинь нөгөө нэг навшийн бөглөрөө чинь шүү дээ. Дуусна нэрх болохоор нэхэд идэхгүй. Тэр чинь яатсан бэ гээл. А тэрс бус юмнууд нь бол асуудалгүй шүү дээ. Ямар мэнси хийж сураагүй ажиллаагүй шүү дээ. Гэл нэг юм зохицуулаа. За энэний ард нь чи гараа шүүгээл. Хөтлөгч нь гарч ирэхгүй өөрөө гарч гусаал тэгэл. Гэл шүү дээ. Хамгийн хэцүүн тэр нөгөө цаг л барих л. Энд дуучилчихсан. Тэгээд яг бүжрээд очихгүй тэр юм шүү дээ. Тэгээ нөгөө нэг бусад нөгөө байгууллагууд чинь тэрнийг юм тооцдог байхгүй. Яг цагтаа ирсэнгүүгээд үгүй чи боддоо наад чи ингэдэг ингээд ингэ ийм учиртай бөглөөтэй ингэж явахлаар ингэдэг байхгүй ийм учиртай гэ. Ойлгохгүй та ойлгохгүй. Цаг. Гэтэ яг уулын цагаа яг авч байгаа бол яг за ингээд хоорноо гуйж амьдаа л яваад байдаг. Ингээд наану цаанаа гэ. За 9-өөс 10-аас 11-ээс гэл авч байгаа шүү дээ. Тэ? Тэгэхээр чи заримдаа шүнийн 12 цагт ч түгжэлтэй байдаг шүү дээ Улаанбаатар. Байдаг байдаг байдаг. Тэгэл дуусна шүү дээ. 19-аар бол тэр чигээр бөглөр шүү дээ. Яа. Тийм тийм. Цас орвол тэгэл дуус. Би ихдээ сайн юм бодлоо. Өвлөн баг 100-аас дээр юм байна. Юу нэ? 100 түгжэлт бол тэгэл дуусан байл. Яг тэгэж 100 ч нөгөө хүн халуун болгоод хүн болон гарч орж шүү дээ. Өвлчин чи орой бол ингээд хийх нэг таа гэртээ ороод ороод ингээд орчихно шүү дээ. Түг тим чи 100 тэгдэггүй юм байна. 100 тэгнэ. Түгжил чин тинээд нөгөө ингээд бүх хүн гарч шүү дээ. Тавдхын орой хажив гэж яа. 12 зүгээр 0 төсөлттэй байж байгаа юм чи заримдаа. Энэ зүүн 2 удаа тэгэлээ шүү дээ. Тэр үн яг юутай өдөр таарсан. Тэр хоримтой их өдөр тутад таарсан. Ямар ч тэр тавдхууд л гэдэг үл. А өвөл бол чи яг хав за 7-оос 1 9 болтол ингээд хүмүүс гэртээ очих нь хүмүүс үуч. Машин багсчдаг. Чи шоудад ингээд байгаад чадахгүй шүү дээ. Явахгүй шүү дээ. Хүн гэртээ л очих нь шүү дээ. Гүт юм чи. Тэгэхээр бас халуун баг гүтнээс авилтай байлээ шүү. Би нөгөө нэг энэ ивент зохион байгуулах гэдэг нь ивент зохион байгуулахын нэг юм риск нөгөө дуучид хоцож ирэх. За тэр яг хав. Хоёрт нөгөө нэг тооцол таамаглаг үзүүлэлт аягах гэж чаддаг шүү. Юу нэ? Ивент одоо ингэж нөгөө шинэ жил минь жил хөрм найрын артлыг ингээд аваад харьцаа явж байгаа. Таамаглаг үзүүлэлт зэрэг. Ялангуяа сайн нөгөө хөтлөгч Боби манахаар нэг орохдоо хөрмөн дээр зодон болоод тэгээд. Хоёр тал нь зодолтоод нөгөө Боби сүлдээ тайзан дараа та болооч тэ та өрүүлж тохиолж өстэй. Яа яа аим. Тийм юм басна. Тийм юм юм хэр тохиолж байгаа тийм факт байна. Гайгүй. Багшиж гайгүй шүү дээ. Жижиг сажиг тийм зодон бодоод шижлэхгүй аа. Тийм. Танд том болосон уу? Би нэг одоо нэрийн дийлээд явах те дарагон дээр нэг юм хөтлөх гээд очихгүй 20 болж байгаа дарагон дээр. За та тэдний өдөр шүүгээл тэгсэн. Тэгээ би за гээд авчаа байсан чил урд өдөр нь аха та драмын театр хөлөө гээд тэгсэн чи. Гүү ахын драмаас гарцсан ш тэгсэн чи. Аа тийм үү. За за тэгвэл явах гээд тэгсэн. Гайхаа яаж байгаа юм бол. Тэгээд маргааш оройн очиод хөтлөхөө очиод хэлэхгүй. Тэгэл хөтлөхөө эхлэхгүй аснаа гал аа 20 манараа яолоод явж тэгсэн чи дич. Ядраар л сайн байна та. Сайн. Та ч дарамын хөлөө гэл намаас ч дахиад яац юм яагаад яас яханд үү гэсэн чи. Гэхдээ зүгээр гэсэн чи дарамаас гарцсан ш тахна гараад 3 жил болж ш гэсэн. Аа за за. Та дарамын тэрэг таних уу? Аа тий нэг хүүхдөөд юм. Харин өчтөн нөгөө нэг хөтлж байгаад согтоод агсан тавиад тайзан дээр өөрөө хөтлж байгаад агсан тавиад яваад гэсэн бичих нь нэ. Хөтлөгч нь өөрөө агсан тавьчаад тэгээ маа уулгаад ч удаа би ингэж хөтлөхгүйгээд бичих нь тийгээр айд нүцгэр гараад гэж. Йоо. Салид байх хөөрөө яст чи. Ер нь тэр юм бодод байгаа шүү. Байгаа. Би өөрөө бас үтчих. Би өмнө нь ярьжсэн шүү. Хүн аваад хөтлүүлээгээд нэг пивний баяр гэдэг нэг эзэмх. Тэгэл за очоо шалгая та гэж татсан чи. Колого тэмэрч унтчихсан шүү. Айгу дэр юм ярьж байгаа шүү бид нэр. Үгүй ч тусгууд өгсөн юм ярьж. 2000 оны дунд юм яриад. 2000 оны дунд юм яриад шүү.
Нэг оюутан байхад нэг тэгжсэн эцэгээ мэн тийм бид яриад дээр яриад инежсэн шүү дээ. Тэгэхээр хүнд болон тийм нэг пакт юм гарч. Пакт юм бэл бай. Хөдөлж байгаа юм бол хүн болгонд пакт шүү дээ. Золтой нэг пакттай хүн байгаа шүү. Пакт байхгүй байхгүй. Анхны юмнууд мэдээж амар их багтаа л байдаг. Тэгээд тэр дунд бас нэг сайн мөн ялгараад шилдэгүүд нь ингээл уунаа муунаа ингээл явж байгаа л хэлээд болсон байна. Нөгөө нөгөө хамт дуучин дээ ойлгоо гэж. Би шууд өөрөө ойлгоо шууд тавир асуугаа гэхдээ ярьчихжээ. Хөдөлж байгаа тэл мангар дуртай. Инхгүй би бас нэг 20 аваал сансарт нь 20 аваал. Тэгэл Чингис дээр үлдээд 20 аваал. Осгож хөхгөл. Цагаас оцорсон тэгэл баг зэрэг оцорлоо. Google орсон ч жоохгүй. Оо та яач вэ гэдэг. Харин тийм явууслаараа бүлдэрлөө гэдэг. Тэгэл орол хувцнаа солиод газ тайзнаар гарч ирэл. Тэгэл ингээд 20 эхэллээ. Оо сайхан баа эхэлж юм. Тэгэл хүү амтай тэгсэн чинь тэр нэг ширээн дээр нэг лам суучихсан баггүй. Тэгсэн чил наашилгээ дуудаад тэгэл би заа ингээд толгоогоо тогчоол. Тэгэл хүү амт нуудаал ингээд нэгсэн чинь нөгөө чин дахиад дуудаад. Яас юм болоо. Тэгэл гүйчихэл сайн байна аа. Яас юм гэдгсэн чи. Оо сайн байна ахын доо. Ах нь одоо нэг өнөөдөр ингээд тэдэн цагаас огцоноос гэж байгаа юм аа. Тэгээ миний хүн ингээд ахыгаа дуудаж ашигчгүй байх нүг ерөөл мөрөөл өхнө бэлэг мэлэг цаг маань арай болоог байна. Цаг нь одоо ингээд хэсэг ахын харин огцоноос гэдэг ингээд нисэх рүү явахгүй болохгүй байна ахын төглөө. За заахаа гэд. За таны цол гоншин юу юм гэдэг гэсэн чи. Шашны дэд сургуулийн захирал гантан тэгслийн эдийн гавж сонин баяр гэл тэлээ. Оо та юм оо сайн байна уу та гал гар арай. Тэгэл тайсан дээр гараал. Тэгэн нүг нилийн тэмд даарсан хүүтэн арилахгүйсэн байхгүй. Тэгэл тайснаар гараал. За ингээд өнөөдрийн бас өнөөдрийн оримлогч хоёр асуудад маань ингээд аж аргалын үгээ сайхан өрөөлийн үгээ хэлээд тийм ээ. Ингийгээд нэг хүнтэй зөч үрэлц ирсэн байна. Ингээд та бүхний юм шашны дээд сургуулийн захирлаг гандан тгшлийн эдийн шавж биш ээ гавж гээд сони байгаа хурж ийна гэж тэгсэн чинь нүүр мисгээд удаагаал явцсан. Йоо тэр гавж гээд тэр том толтойн шавж болгоо тэр жижиг юм болгоо айц. Тэгэл баах. Тэгсэн чинь сони байгаа тайснаар гарчсан. Зүгээр зүгээр минийхөө үний хил байх хөл альтрахгүй вэ гэх юм нөхөө гэлсэн. Арай гайг бол гэс амид ахтыг 100 өгөрөө гэл гэс 100 татж авалт гэл гайг бол. Тэгээд сүлд нөгөөдхөө ярьсан чинь тэр нь манай урлагийн дотор битүү байна гоё. Харахаар оо шавж явж шавж явж. Тиймэрхүү факт тогтол өстө битүү штэ хөтлөх штэ. Аа битүү тий. Хөөе хагад уулах чинь битүүс гэдэг фактгүй ч юм байна гэж бодлоо. Үгөө мартдаг гэснээс нөгөө тэр нөгөө би нөгөө ярьж ирсэн штэ. Өөрөө ч санахгүй байна гэдэг гээд. Тэгсэн чинь бүр тэрнээс амар юм сонссон штэ. За сонслоо. За. Нөгөө нисоны сахгүй л үтчих үлээ. Ахна эхний нөгөө очоод биш. Өөрөө нөгөө хоёр дахь удаа яаж хэлдэг үлээ гэж сонсч. Ямар туу яваад байгаа юм бэ? Оо ямар нэ. Очоод өөрөө хоёр дахь удаа яаж хэлдэг үлээ гэсэн чи. Ямар туу яваад байгаа юм бэ? Тодод тас тод. Чигси 5 давхрт юм өтж байгаад мотивхон ирдгөө яг нэг батцсан байсан байхгүй. Яаж явуулгаач удаа хурдлааш таа гэсэн чи. Аха яг эргээд орж ин яг эргээд орж ин цагийн дараа гэсэн байхгүй. Тэсэн чи гамба хинтээ орж ирлээ ороод ирчихсэн. Нөгөө хэч яасан гэсэн чи. Нөгөө яраа бөглөж ин яах вэ хаа. Цаас хойлоос гараа дуулт нуу хоёр амсгаа гэл. Нэг цохол оруулахгүй. Тэгэл хідэн дуу яасан. Хоцорсон чи 3-ыг авчих лээ. За тэгтэг гэл. Гаргаслаа. Тэгээ 3 дуу юм чи за гарс тамиг тат тэгээд 5 давхрын шатаан тат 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 гэл бууж чи. Өөрдгөө явах эхэлжсэн дунаасаа коллектив байхгүй дээ мотихонд юу юм бол ингээд харсан чи хоёр давхар инстант дуу яваад дэ шүү гайхаа орсон чи нөгөө хоёр маань хоёр давхарт нь хуваагдаад орсон өөрдөө шат амир гойс нь хоёр чигсрэн онгото хоёр таван давхарлаа хуваагдаад орсон баг үнэн байлиа тийш амир халтрах юм уу чи халтур үстэ энэ бол наа чи бүр халтурны хаа бай Наад бол жоо хүлэн бос халтур. Бид ч юу гэсэн идэж тийч нөгөө яаж үзээгүй. Зарим хамтлагууд ч ихтэй 3 салцсан байсан шүү дээ. Мэд чинь сонгуулаад дээр үйд. А тийм байсан гэсэн. Тэ. Олон хүнтэй хамтлаг чинь 3 салцсан байсан гэсэн. 3 амиг зэрэг нэг хамтлаг яваалгаа байхгүй. Наад ч аа л тэ. Наад чинь жоохон нөгөө эдэггүй халтур удаа. Яг тэ дээр үйл юм ярьж байгаа л да. Яг нэг эд нөгөө юуний одоо ч тийм байхгүй хэл та. Анх тэгээд нөгөө бас оюутан моётон байгаа юм баг хотод хүүхдүүд тэгэл мөний төлөө тиймнүүд бас хийх байх л та. Чи бас нөгөө яаж сураг байгаа шүү дээ. Дүнгийн яг хийт болж исэн үү нөх. Тэ төлөвшөж дүнгийн эхэлж чинь төлөвшөж суугаагүй байгаа аргагүй л те. Тэр одоо яалтаач хүлээдэ те. За тийм ээ тийм л ах одоо мөнгө улаанууд цагаан юм чи те. Тэр үед бол одоо яг нэг одоо жоохон хөгтөхт бол алдаанууд гарна л гэж байхгүй. Одоо бид тэр бол тэгээд юм байна. Хин хилээдээ л нөгөө баг нарт төлөө юунд төлөө нөгөө зургатар яваа байхад нь бол танал өмнөө ирж тоглосон гэдэг.
шал танихгүй нөхдөд нөгөө лүмнаа гэж тоглож байгаад баригдаад азартай тэгээд байгаагүй лөө. Тэр чинь өөр амтлал байсан. Өөр амтлал ярьжсэн. Өөр амтлал. Өөр амтлал ярьжсэн. Тэгэхээр бас амар гоос тэгээд өөр амтлагийн нэрийг нөгөө зургатаар гаргадаг болохоор сайн мэдгүй дээр найланд бол аа хэд орно. Манай тоглож байгаа. Өөр юм тий. Сонсгож ирсэн. Тэр чинь хөөх юм даа. Баяжлах. Эко угаалгын машин нь ProSmart инвертор мотортой тул хамгийн хэцүү толбогч арилгаж, өнгийг сэргээн, хувцсыг шинхэ мэд харагдуулна. Угаалга бүрт гялтсан тод өнгө. Эко бидний багт нэг. Зөвхөн Lumitronics-оос. За манай Батгүхтэй гоё нэг гоё. Өнөөдөр сдэр гоо Батгүхтэй гоёд буу уулаа гэдсэн буу боллоо. Биш. Адиамадиаг чи юу н адиад юм их юм зааж өгсөн юу юу? Аллаараа. За тэгэл дундчлал яри та. Ямар ч юм бол клаб хаус гэдэг хоёр бол зааж өгсөн шүү дээ. Тий, клаб хаус шиг бол яалч зааж өгсөн. Суулгаж өгсөн шүү дээ. Суулгаж өгсөн нь суулгаж өгөөд. Яа тэгээ дээр чиний коноп байгаа гэдэг шууд бүр тэгж байгаа зааж өгсөн шүү дээ. Аа тийм үү гэдэг. Тэгээ чиний гадя ади чи танаа яг юу юм бэ? Төсөл төр хийдэй. Төсөл төр доошо шүү дээ. Доош юм дээ. Тий. Намайг барыг төгсөж яхад манад сургууль орчихсон. Тийм үү? Тэ садгүй таа чи. Насаар бол бид нар чи яг нэг үеийх. Тэр чи тий 4 жил бас тий. 4 жил бас завсарсан юм аа. Юу хийж юм? Өөр ажил хийж байна. Оо яах вэ? Тэгэл. Адиа чи манад орж ирсэн дээ. Адиа чи бас захмах дээр дорондын захмах дээр бас илүү янз юм хийгээл явж ирсэн. Тэгэл явж яхад нь манай айд чинь хуй хайгаал гэсэн юм. Тий. Юу? Нөгөө айд тэг ер нь хэр орхон байдаг вэ? Суудлынхаа дага илүү орхон байдаг уу ер нь одоо? Ер нь урдынхаас ер нь хинтээ хамгийн их хамгийн сайн айд зүтэн юм байна. Оо одоо тэгэл байнга байдаг үл одоо мөөжөгтэй л байж шүү дээ. Тийм. Тэгэл бусдуудтай одоо байнга уулзаад явах завгүй тэг мөөжөгч яхаад ганц би. Тэгээ би ч бас ганц би байсан. Байсан гэдэг ааш шүү дээ. Чаа бас өнчөө өрөөс үлдсэн мөөжөг маань тэгэл. Нэг нэг л тийм юм жаа суухгүй. Хамгийн гол нь энэ ч би яга ярьж байгаа мөөжөг орсон шүү дээ танахаар. Тийм. Тэгээ дараа нь намайг ярихгүй байхгүй хариу авахгүй учраас. Ийм заваа дээ үстэ. Одоо мөөжөг гоцсуулах юм биш тий. Тий хамаагүй шүү. Хамаагүй. Мөөжөг хаанаа паян гэрэж. Яг яг. Юу нэг тийм натурд явах үед хамгийн паян гардаг шүү дээ. Натурд байх тий. Хоёр капт шүү дээ. Чи ч олон натурд явсан юм уу? Гараа орж гадуур натурд явах хэрэггүй үстэ. Гараа орж. Тэгээ гараа орох чинь натурч хамгийн чухал шүү дээ. Тийм үү? Тий. Амар нь. Амар. Үс гэхдээ нэг юмсаа гой гой паянгууд байдаг л да. Чиний хувьд хамгийн анхны кинон минон дээрс юм гарч ирсэн, натур өтөрс гарч ирсэн гой паянгууд юу вэ? Одоо нэг том том юм жүжигчтэй байх шал өөр үстэ. Хамгийн жоохон бахт бол өө жижиг хэмтэж бол хэцүү шүү дээ. Зөв айгаал ингээд дүмүүс суралт өгсөн тэр нөө цэ төмрахтай натурд бахт бол тэгэл бас л хэцүү шүү дээ. Агшаастай л те. Айгаал хараал. Алдгийн байна даа. Гэхдээ цэ төмрах эдэрч бас жижиг гайгүй тийм хуй хайг учаагүй ингээд идэхгүй шүү дээ. Тэгээд өөр тий өөр хүмүүстэй бол бас нэг сүртгэр хүмүүс байдаг шүү дээ. Харахад л одоо давгүй ах магаах харахад л ингэ хажууд нь хамаагүй маазраа нэж болдгоо тэгэл. Аа. Оо гэд. Тэгэл за гарч иж маазраа гээд адаглаа нөө тамхи мамхич хажууд нь татж болдгоо ч юм уу те. Манай хач одоо ашуурхийнхэн ч бол одоо одоогчийг хараад аа болохгүй шиг байна. Одоо боо яах нэр харуул хажууд нь тамхи татдгүй шүү бид нар чи одоо. Тийм үү те. Тийм ээ дөхөхгүй. Тэлэш бол тий хүндлэн байгаа учраас хажууд нь манайс нь тамхи татаад ууж идэж байдаг байхгүй. Тэр гоё юм. Тий тэгээ бараг л За чи нэг одоо чи дээл 40-тэй. За тэгвэл нэг тат 40-сэн гэж одоо би боогод яхав та гэхлээр. Оо за тэгээ барыг буруу харж байгаа татчих гэдэг шиг тийм ээ. Тэмэрхүү хүнлэлүүд байдаг байхгүй. Хажууд нь очиж зүггүй. Ах тамхилах уу тамхич байноу гэж асуудаггүй байхгүй. Ашуулгах чи юм гээд. Нэг нэг хүнлэлдэг. Үнэ сош. Аа гэдэг. Дам нэг биш тэгэ гэж. Аа. Юу юусаар юм уугаа мэдхгүй. Урлагт ороод ирсэн шүү дээ. Гурван мөр үг хэлсэн гэдэг чи одоо урлагт ороод ирсэн гэх юм. Ороод ирлээ. Үгүй ээ мэдхгүй. Йоо, сайн нэг бабар ди хоёрт нэг юунд орохгүй юу? Нийслэл хөөхний зургийн. Аа, за за за. Йоо, зүгээр. Эхний зурганд орж ирэл ингээл би жүжигч болсон шүү дээ. Яа. Бабар ди жүжигчний карьер өнөөдөрс хэллээ. Дуусна болсон. Яа, тэр хоёр байсаа гэх юм. Тэгээд нэг эртөө нэг тэр нэг кинон нээлт гадны нөлөөг үг нээлтэн дээр тачсан. Биш нэ зургийн доох хэсэ юу болж байна яа байш ингэ би тийм жоохон ахуйтай юм тоглоомоор байж байгаа шиг дим ич ёо тэр хоёр сайд нэр кинонд ороод яваад тийм тийм сайхан дуусан нийслэл хүүхний зураг бас өчтөр дуус тэгээд өчтөр чи нийслэл хүүхний дуус тоглож байгаа зургийн дараа зургийн дараа аа нийслэл хүүхний зургийн дараа тоглоно
Миний нэс бол томорч юм байна. Тоо гэдэг нь зургийн дараа гэдэг чинь бол хамгийн хэцүү ажил. Хамгийн гоо хамгийн хэцүү ажил. Хамгийн хэцүү хамгийн бол лагааны ажил гэдэг шүү дээ. Тэгэхээр хамгийн сайн менеж хийж чаддаг хүний хийдэг ажил үү? Тэгэхээр бүтлгүй зургийн дараа бол тэр зураг авахдах ч хөөдөө дуусах шүү дээ. Наа чи бүх юм болно гэсэн үг шүү дээ. Наа чи хүний болно гэсэн үг шүү. Бүх айгүй олон үнтэй, айгүй олон үнийг таньдаг байх хэрэгтэй. Газрын олон, хүнийн олон, мас олон. Бүх юмыг мөнгөөр аваад байл бас хэцүү. Дээрэс нөгөө объект олон хаяас там систем шүү. Хүн гэж сонсох айгүй том нэртэй зургийн Аймар том хэрэгтэй. Баа дараагийг л алаад байгаа юм байна. Ясин дээр тэгэл гойлох чинь штэ энэ тэнд очих гойгоо царай алдаа. Хамгийн хогийн ажил гэдэг. Тэгээ кино бүтгэх хамгийн гол яаж юм л да тий. Тэгээ яа хамгийн тамтай ажил л дөө тэгэл тэгэл. Би яах тэгэл. Дуусчод ирээд тэгээд нийл хүүхэн үү? Дуусчлаа. Нийл хүүхэн дууслаа. Манай охиндөө өгсөн тангараг гэдэг кино дууслаа. Хоёр кино зэрэг дууслаа. Чич тус ойл тул бас замгууд яваад байгаа юм байна тий. Тэр нөгөө нэг юм нөгөө яг киноны чинь нөгөө сэдвийн талаар асуух гэж байгаа нөгөө гэрэл цахилгаан руу оруулчихъя. Ер нь зөвөр миний харж байгаа нөгөө кино урлаг за ингээд яг хүм зүүн би үзэгч юу хэлж байгаа шүү. Хэдрхийн хар барааныг харуулад Монгол кинонд. Хэдрхийн нөлөөс хэдрхийн зовлон тэр тэргүй амьдрал дээр яг ингээд гадаа гараал гудамжинд зовлон байхад кино чатад ороод би жоохон ч гэсэн тэрнээс холдмоор хоод хуцаа кино чатад ороод зовлон үзээ. Тэр тал дээр бас ялтай яж байгаас буруу биш нэ. Хажууд нэг хүн бэлэн уруулад байж байгаа шүү. Хажууд тэр нэг хүн сүмлэлтэйгээ тодголдож хагаад кино театрт ороод мөнгө төлөө дахиад нөхцөл нь тодгох гэж байна. Гэдэг чи зүйлэг ялт хэлээд байгаа юм аа. Гэхдээ яагаад тэгж байгаа юм? Гэхдээ хэр надад зүгээр тэгж санагдаад. Ялтын бодол юм байна л та. Бид эндээс нэг хөнгөн тийм үү гэрэл гээтэй ч юм уу эсвэл амьдрал дээр байх гудрам ч юм уу тий. Заавал тэндээс нэг зовлон үсмэр хүн шүү дүрнэл. Энэ зүгээр миний хүсдэг зүйл байхгүй. Үзэгч өөр. Тэгж болохгүй шүү дээ. Кино урлаг гэдэг чинь өөрөө тэгэд тэр одоо амьдрал дээр байгаа тийм ээ байгаа болон байхгүй зүйлийг би бодит бий болгоод дэлгэснээр гаргаж шүү дээ. Тэр чинь амьдрал дээр байгаа тэр нусны үстэй юм чинь байжлаг юм чинь тэр чинь кино урлаг шүү дээ. Тэгэд одоо юу гэдэг энтхийг амар ядуу улс орн гэдэг дандаа баян хүний тухай кино хийхгүй шүү дээ. Дайн болж ийн гэдэг дайнтай газар хэзээч дайн байдлаа кино үзүүлж болохгүй гэж болохгүй шүү дээ. Тэр тийм. Кино урлаг гэдэг чинь өөрөө агуу том юм зүйл юм чинь. Тэр уран бүтээл чинь одоо тэр нөлөөлөлтэй хэцүү байлаа гэд хэцүү кино үзэж болохгүй юм чинь гэд бид нэр хэцүү тийм одоо юу гэдэг драма чиглэлийн кино хийхгүй ингээд бариад иж болохгүй шүү. Кино урлаг гэдэг чинь өөрөө бүгд сэтгүр хийгдэх юм чинь. Зүг зүг би чиний талд тэгээд хариулж өг. Тэгвэл тэгээд тэгээд чиний бол энэ ойлгохгүй сэтгэв чи дуустуугаа чи. Тэгвэл энэ нөгөө нэг масс шүү дээ. Одоо ингээд нөгөө нэг тэнцвэр нь гэх юм уу? Тэр нь хитрхийг байгаа даа. Тэр зүйл нь. Инэдвэн кино их баг гарч ийн үг. За инэдвэн кино баг гарч ийн гэж болохгүй маана. Ер нь зөвхөн нэг бол инэдвэн кино. Нэг бол хар бараан кино. Тэр чинь үзэгчийн өөрсдөө сонголт учраас хийж байгаа уран бүтээлчдэд энэ кино энэ зохиол надад таалагдсан учраас би энэ кино хийн. Энд кино зохиол өнөдр тийм ээ одоо нулимстай байна уу хүнд байна уу эсвэл инэдвэн байна хамаагүй энэ кино одоо юу гэдэг намайг амжилтанд хүргэнэ гэдэг ч юм уу. Ийм үднэсэл хийж байгаа шүү. Тэрнээс ш шууд дан үзэгчийг бодож болохгүй байхгүй. Үзэгчд өнөөдөр ойлаад ийм хэцүү багт нь би шатсан ч гэсэн нийтийн кино хий гэж болохгүй байхгүй юу та. Тий биз дээ. Ямар ч хамаагүй шүү дээ. Илий бала кино хийчих. Миний найз энэ зүг. Энийг хийчих гэдэг нь болохгүй байхгүй. Тэгэл мэдээч тэр үзэгчд дунд чинь тийм кино одоо юу гэдэг стресстэй ч гэсэн нийгэмд амьдарч байгаа ч гэсэн очиж тийм кино үзэж нэрэл ийм хэцүү амьдрал байдаг та гэдэг нь бодоод гарах нэг хүн байна. Яг гад би зовлонтой байж зовлонтой кино үзээд байгаа юм байгаад уулаад яваад үзээд идэг хүн байна. Тэгэхээр чи хүн болгоны өөрийнх нь өнцөг учраас тэрийг заавч хүн хүн болгонд тааруулж кино хийж болохгүй байхгүй. Тэгээд ялтад зориулж ихтэй сая гоё хариуллаа миний найз. Яг манай ус ялч уу сая бидний маас л та тэг яг зөв. Одоо чи ингэж явахгүй бидэд манай мүүжиг манлаа би талиш гамба бидэд ингээл 30 гарсан гэл тэнгүүд гэж кино хийж байгаа байхгүй. Тэгэл тэр бол зүгэл комеди шүү дээ. Зүгэл комеди. Тэгэл тэнд одоо секс систем байсан уу байсан те. Маатралд байсан уу байсан ингээл гарахсан. Тэнгүүд үз зэрэгдлээсэн гэдэг. Уу комментуудаар орж иж байгаа хөөхгүй. Ямар новшин кино ийм кино гэж байдаг юм уу? Хүнд хэлэх гэсэн санаа баахгүй. Уу чи заавал хүнд хэлэх гэсэн санаатай кино байж болохгүй шүү дээ. Тийм биз дээ. Гэж цагаан инээд байж болно. Уу тэгвэл Джим Керригийн алдартай тоглосон одоо юу гэдэг нь маск гэдэг кино шүү дээ. Хүнд хэлэх санаа юу байгаа? Тэнд ямар атсны санаа байгаа? Тийм. Гэ тийм бид тийм. Ер нь манай нийтлүүд ч гэсэн ямар санаа байхгүй. Санаа байхгүй. Зүгээр буу халаад камерын болоо байх тийм шүү. Манай кино үзүүлэлт тийм нийтлүүдгээс үр өгөх бид нар хэлдэг шүү. Анхаасаа хэлчихсэн. Өгөх юм юу ч байхгүй нийтлүүд гэж байна шүү. Тийм. Тэгээ явах гадаг хэрэггүй байхгүй. Тэгээ гоё яга маазаар гоё л уруулаа. Бажим төрийн энийг анх ингээд хийгээд явж байгаа. Одоо энэ ч бас 2 жил болчихлоо. Ингээд явж байгаа. Энэ яг ямар ач тустай нэвтрүүлэг вэ? Юунд
хүрх гэж байгаа нэвтрүүлэг байдаг. Тэгэхээр хүний гинэтэн төгчөөр. Гэхдээ би Монголын сериалуудыг бодоод бас гайгүй гэж боддог шүү. Манай Монголын сериалууд ч бас их гоё. Бас нөгөө яг нөгөө юу шиг үтцүү те. Зарим сериалуудыг бид гэж одоо хүн бол өөрөө өнцгдөн шүү дээ. Амар хайр дурлаад тэр нь үнэхээр гоё. Тэгэл амар гоё гэж хайр дурсаж байгаа болохгүй гэдэл аав ээж нь гадаа дүр явуулчихна. Хоёр тал махан цайнаас гадаа байжсэн чинь үрж ирэл. Тэгэл яг суух гэсэн чинь шууд хорт автал болчихно. Хортуудын наригад эмчсэн чинь хамаатай хатад дурлцсан байна. Тий, одоо тэр мөн солонгосын чаавас тэр мөн савангийн дүргээ яригадаад тэр аймаг хүнд хэцүү зовлонтой ингээд ингээд стресстэй байдаг. Киногийн чинь тэгэл солонгосын арт хүн тэлжгэр үзэл байж шээ стресс нь. Тий. Тий. Чи тийм ойлгочих. За за тийм байна. Хойгач юм асуудал суухгүйсэн сая. Тийм байна. Сая гээ урдчтай ингэсэн шээ тэр нөгөө отхон дугуулгуу шээ манай шинэ үед байсан. Шинэ үе. Тэгсэн чи А-гийн нөгөө нэг ирвэхэн сүдэргээ 7 их кинод нэг нууц хамгийн дүр тоглосон юм байна шээ. Тэгсэн чи га тэрнийг ямар сайт нь ч үл ингээд аваад бичингуудаа жүжигчин отон тунгалга нууц амрагийнхаа энгээр ингээд тийм ээ алдарслаа гэсэн утгатай юм байсан байхгүй тийм босс тэгвэл би ингээд тэрийг нь харцаад ингээд дээл төсгсөн чинь нэг коммент хальт уушигтай л өнгөрөхгүй буцаад ингээд харсан чинь комментэн дээр нь үлээ айлын яасан айлын айл гэр хүмүүсэн муусаа садар явдалтай гिची дэлхийгээс зайласаа гэсэн коммент хийсэн байхгүй юу. Тэгвэл би скриншот хийгээд шууд постинг утга мэдүүл эзэж битгий дэлхийгээс зайлаарэ. Яг энэ хэлээ үйл явдлаараа мэдөө ямар нэгэн шагнал авах шиг бичсэн байхгүй. Тэгсэн чинь тэр нэг бүгэн коммент болчихсон байхгүй. Тэгвэл тэр чинь үзэж байгаа хүмүүс чинь ян цанзын сэтгүүлт хүмүүс байгаа байхгүй. Одоо тэр кино тоглосныхаа буруу гэхдээ саяхийгээс зайлах бол коммент чинь бичдэг сэтгүүл гэхдээ ер нь бол амар байгаа шүү. Дайж босшгүй сэтгэл. Тий арай. Тэгэхээр одоо тэр одоо киноныхаа кинонд бүтэн орчоод байна уу эсвэл юмтай байгаад байна уу гэдэг чинь байна. Эсвэл бүр үнэхээр орцсон байна. Үнэхээр орчоод байна уу гэдэг чинь байна. Эсвэл одоо тий яах вэ? Эсвэл зүгээр айл гэрийг өмнөсөн гэдэг хэсгийг нь уншаад доор нь бичиж чүү. Аа яг үнэ. Тий анзаарахгүй өнгөрч чүү гэж хэлдэг үү тий. Олон төрлийн юм бас юм гарч ирнэ. Тэгэхээр бас тэр нэг бас шууд бас буруудах бас байна. Тэгэхээр одоо ямар нэгэн киноч өөрчө ямар нэгэн зүйлийг хийхэд хүссэн хүсээгүй ингээл маш олон комментууд орж. Тэр хоёлоо яг одоо саяны ялтын хэсгийг бол хоёлоо ялтыг тийм муу жоохон ийм гэж бодож болохгүй шүү. Хөрхи илэрхийлж байгаа цанаа. Тэгээ тий. Тэр нэг түрүүний нэг гарчиг дөнгөж уншаад ингээд доор нэг комментэр бичдэг шүү дээ. Тийм бол одоо манай бааж шүү дээ. Яг нэг уус орн уус төр мөс төр ингээд нэг нарийн сайн мэдхгүй. Эсвэл мөртлөөсөө шүү. Тэгэл гүгэж. Хойд ч гэхдээ хойд ч гэхдээ бааж яалт хийж байгаа лөө. Чи тэн зочин чи батгүй лөө. Гэхдээ хоёр ихтэй амар хагаралтай юм тий. Орж ирэхэд хэрэлдэжсэн, тэнд суухад хэрэлдэжсэн. Одоо наачсаа би би нэг мэрэл лөө. Ингээ яриад байгаа юм тий шүү дээ. Хараа гэрээ үүсэх ууш. Затаа бодлоо. Тийм бол үрэмэр. 30 минут наадах чи урлагийн лекцийг сонсоод орчгоор би бүр стресстэй байгаа. Яа. Хараа. Тэгээ хоёулаа бол одоо найд одоо бодлоо баажи ят яваад байгаа шүү дээ. Гүгү би Америк явлаа 13 онд. Би за би юу яриа. Тэгсэн чинь шинэ 12 цаг болоод бид нэг буудлаа оронд орлоо. Би шөнийн 4 хүртэл унтж чадаагүй шүү дээ. Наад үн чинь урлагийн талаар ярьж байгаа байхгүй. Би бол урлагт тэл гэл яриад байгаа. Би бол урлагт те яг нарийн ярил би те би дэлхийн урлаг гэж хамд илэрсэн. Харин тэрийг нөгөө Монгол төр болох та би бол Монгол даа гэдэг. Би урлагийнх нь дэлхийнхэн дээр амьд байдаг. Би 4 цагт энэ байгаль солиотой урлагийн юмыг сонсноос аж өглөө нь би Jerry Steakhouse-та сагс тоглох боломж алдчихсан шүү дээ. Чи бид гуруулаараа хамтдаа л та. Харин тий. Тэгээ нэг намш 4 цаг хүртэл урлагийн лег зуншааг бол өглөө нь NBA-гийн тоглолтоос сагс тоглож байгаа юм байхгүй. Гэхдээ тэр чи очоод ч гарахгүй л байсан шүү дээ. За одоо ихэнх үндэс шүү дээ. Тэгэхээр манай нэвтрүүлэг 2 Би нэг үздэггүй хоёр үнтэй өргөлж байна. За тэгэл юу аа өвцөө бачаа юу би нэг үнсээ бид нараас нэг маш спонсор төлчихсөн. Токи аппликейшнараа та бүхэн автомашиныхаа зогсоолын төлбөрийг төлөх боломжтой болсон. Шангрилэд нэг кино үзэл яг кино дарангууд ингээд боо очоод дараалд доор үздэг штэ. Тэгж хүлээх шаардлагагүй топлики аппликейшн токи аппликейшнараа автомашиныхаа зогсоолын төлбөрийг төлөөд яванда автомат болох юм бол автомашинаар гарах болгон тэр чинь автоматар судгаал байдаг болчих юм байна. Юрхээдээ бол ер нь илүү ухаалаг илүү захимжаа гэсэн Токи аппликейшн суулгараа тэгээд энэ жилийн хувьд Шангрилагаас эхэлж байгаа юм да эх жилийн хувьд ер нь хотын нэг авто зөвсөлүүдийн 80 орчим хувийг Токи аппликейшн дээр төлбөрлөж байгаа зөвлөлттэй байгаа юм шиг. Автомашиныхаа төлбөрийг би хэрэг л байна. Автомашины зогсоолын төлбөрийг Токи аппликейшн би юм ярьж байгаа хажууд бити ингээд тэмхтээд янз бүр би тэрийг хүсчээсээ гэдэг. Би бол дэмжиж чинь айгүй гоё юм байна. Энэ хажууд юм ярь хүчээ зогсоолын чи нэг одоо нэг ер нь сүрийн чир нь одоо кино найруулж барьлаад чи өөрөө нэг кино хэрэг үзт юм байна. Би кино бол үзтгээ би бол одоо чамайг дэмжиж чинь. Тэгвэл хэрэгтэй байгаа байхгүй айгүй. Гонц зогсоогүй. Зөв зөв. Тий, харин тий зөв. Тий, тий шүү дээ.
баярлалаа. За. Энд нэвтрүүлэг явуулчихсан чи ард зүг бүжиг авалттай байж. Бүжиг авалттай бүжиг гэв. Морин уур явуулчих. Бүжиг явуулж шүү дээ. Би биелгээ явуулж шүү дээ. Биелгээ явуулж авах юм тий. За. Монгол цус ирж байгаа. За одоо хүлээе та. За манайха жоо хүлээ. Өөр яах чинь гэдэг. Ээж гэтснэ. Зя. Бид нөө. Яаж онгооч вэ? Буцаараа л хэлцдэг болсон шүү дээ аваа. Зөвсөлийн төлбөрийг автоматар. Токио. Бажиал флогинг хамтран ажиллаг шивэнтгэж Март Макс Грубийн 30 жилийн аваа болж байгаатай холбоотойгоор Март-ийн 12 салбараар үйлчлүүлсэн 30 сая төгрөгийн худалдаа авалт тутамд нэг суглаа. Суглааны яздтанд гадаад руу аялах хэрэг Aqua автомашин iPhone гэдэг утаснууд гэдэг маш олон атц бэлэгнүүд хамхныг хүлээж байгаа. Март үйлчлүүлэгч Макс Грубийн 30 жилийн аваа баярын мэнд хүргье. За тэгээд Батхур анзаарсан бол манай нэвтрүүлгийг дандаа нэг үндэсний юм бүтээгдэхүүнүүд байгаа шүү дээ. Тэгээд Vitality шарс сүний ундаа гэдэг. Энэ стас тэ. Эрүүл мэндэд одоо хамгийн хэрэгтэй сайхан ундаа шүү дээ. Бүх төрлөө одоо кальц одоо юу гэдэг витаминүүдээр баялаг уурга одоо юу гэдэг тэ бүх юм тийм шүү дээ. Тэгээд энэ тэ ихийг айгүй ихийг уух юм бол хоёроо бол өглөө болгоом бол 10-ыг уучаа гэсэн. Тэгээд одоо 0 бол одоо байхгүй болчихсон. Жинк нэг нүх ухаар болчихоо гэсэн. Гиц айгүй сайн зүйл. Гиц айгүй сайн зүйл нь. Тэр юм гиц цэвэрлэх зорилготой юм бол биш шүү. Тэр зөв ингээд уухад яг чиг нэг удаа харч авах юм байна шүү дээ. Тий. Харч авах гоё. Тэгээд дэрэс нүвэ. 12 үе. Нэг юу. Уурхтаа. Тэгээд за тэгээд нөгөө сая нилийн юм ярьсан. Одоо нөгөө шинэ уран бүтээлүүд ярил л таа. Миний нас ч одоо нөгөө киног хийх бүрмсэн болцсон гэдсэн чи зургийн дараа нар л ажилладаг юм байна шүү дээ. Яг өөрө гаргахаа болоо. Нууц ноёнт юм болсон юм байна. Нууц ноёнт энэ зургийн дараа гэдэг нэрнээр мөнгө оруулчаад ашиг яг хэдэн үеиг авч юм нөхшөө. Яуна ашиг. Нийт ашиг орж ирвэл. Юу нийт ашиг орж ирвэл? Хамаагүй. Өгсөнд авах юм уу? Өгсний л аа. Аа. Өгсөнд бүгд нэг ихчлээс нэг кино байна. Миний хүн нэг зэрэг. Өгсний л аваад хийчихнэ үстэ. Тэгээд. Тэгээ. Одоо яг ямар уран бүтээл дээр ажиллаж байгаа вэ? Гарч дууссан байгаа гэсэн чинь. Сая зур дууссан. Одоо 18-нд хэслээд бүх IP-дээ гарах юм. Охин дөө өгсөнд тангарах гэдэг. Энэ болохоор яг нэг Монголч бас нэг юм донор монор гэж байхгүй шүү дээ. Яг донорын хууль гэж байхгүй байхгүй. Донор гэж байж болно. Тэгээд донорын хууль байхгүй болохоор одоо ингээд юу гэдэг юм ингээд одоо элег солилоо гэхэд тийм ээ ингээд яг ингээд элгээ бэлгэлнэ гэдэг ч юм уу гэдэг тийм байхгүй болцсон. Одоо тийм хуулиараа гэдэг айгүй тийм л юм байлээ л дээ. Хамаатан мөнгүүд бол хоорондоо дахтуу юм уу байж одоо нэг нэг тийм байхгүй. Тэг одоо жишээ ингээд элегний тийм одоо нүү зүрх гэдэг юм ингээд байна шүү дээ. Одоо ингээд нэгний зүрх ингээд хэцүү болчлаа гэхэлээ. Би ингээд өөртөө зүрх өөрхөн зүрхийг ингээд тэнд өгё гэдэг тийм байхгүй юм байлаа. Хуулинд аа магадгүй ингээд клиник хөглтэй болцсон тийм гэсэн ийм тохиолдолд нөгөө ар гэрийнхэн зөвшөөрөл гэж юм уу ингэжиж нөгөөдг нь авдаг. А гэтэл яг тийм клиник хөглтэй цусны таарсан нөгөө илгэнэ зүрхэн таарсан тийм байдаг ч юм уу гүүч юм байл бас асуудалтай юм байна л да. Тэгээ манай энэ кино бол тэр нэг аа охин хоёрын тухай. Тийм тэгээд бас нэг энэ аав нь охиндоо зүрхээ өгж байгаа. А тэгээд энэ нь болохоор бас нэг юм донорынхоо хуурын зориулсан тийм ээ. Бас энэ донор гэдэг зүйлийг манай монголчууд хэр ойлгодөг юм бэ? Мэддэггүй нь ойлголт нь хэр байдаг юм? А энэ донорын хууль батлагдчихвал магадгүй тийм ээ. Гэхдээ ч олон хүний амьнас аврагдах юм байна мэддэггүй тийм ээ. Ийм зүйлийг бас харуулчих гэсэн зорилготой гоо. Нэг юм гоё кино. Ара би сүүлд нэг юу харсан нэг постер дээр харсан нэг шага. Тий шагаа дүрдэн. За заа гэдэг хамт байсан тий. Тэгээд Мишель гол дүрдэн тоглож байгаа. Тэгээд Мишелийн дүү үжин биш тий. Үжин чинь нөгөө их чихэн залуу наснд тоглож байгаа. Бага наснд нь. Залуу насн нөгөө Мишель муха өгчихсэн. Мишель ч одоо 60 л тал та. Аа тэгээд занах аав дүрдэн. Аав дүрдэн. Гож үжиж тоолсон байна. Тэгээд кино маань IP TV-гэр юм уу? IP TV-гэр 18-наас хүлээл гарах юм. IP TV бүх IP TV-гэр. Кино театр биш юм биш тий. Кино театр байхгүй. IP TV-гэр за за. Занахыг нөгөө нэг ямар кинон дээр үлээ нөгөө нэг Mass Production-ийн бүтээс нэг юм драмын кино гэдэг чинь тэрэн дээр яг юм өмнө дандаа ингээ хошуурлаг тайзан дээр хошуурлаг дээрээс л харж ирсэн миний хувьд шин тэ тэр дээр чинь яг драм кино тоглоод ингээ супер бүтээд юм л хэрэгтэй яа гоё шүү дээ драм дүрийг бол амар бүтээд юм байна манай ахнаас ч бол ер нь бол гоё шүү дээ бас л тэгэл амар ер нь тедэрт чинь бас нэг юу зангарга нь байна тий уур чадвар нь байна тий бас хуучин бууны хуурхаа гэж ярддаг шүү дээ тэгэхээр ч бас юм шүү
Тэр манайх гэдэг нь заанах ороо тэр яг тэр киноны талаар ярьжсэн байхгүй. Ер нь энэ нэг хошуурлаг хийхээс өөр юм хийж чадахгүй гэж дургуу үргээ тэрийг харна харуулъя гэж бодоод тэр драмыг хийсэн гэр. Тэр юм л нэг хошуурлаг гэдэг тэрнээс нөгөө уран бүтээлч ч болол бүхэл юм хийж байгаа шүү дээ. Хийж чадсан хошигтд хошиг юм бас зөндөл зөндөл яваа шүү дээ. Тэгсэн хошуурлагч нь одоо ингээл гараал 2011 он театрас гараал тэгэл ерөнхийдөө хошуурлагийн аль продакшн шинэ юм байна. Тэр нөгөө нэг шинэ үе гэхээр нөгөө юу багхгүй байгаа юм те. Тэр нэг X2C нэг Чинзоо гэдэг нэг хүн болгоны яриад байгаа нөхөртөө надад явдлаар ямар нэгэн адл явдлаар холбогдчих юу сэжмэр холбогцсон. Ямар сэжмэр холбогдов? Эй. Тэр мөөж бүтэд тэгээ яриа л хөгжөөл байж идэг байхгүй тэгээ савл хэвэл юм Чинзоог яриа тэгээ хөгжөөл байж идэг байхгүй. Тэгээ би нэг эртэд нэг гэрч байж чад ингээд санаа ч оргүй ингээд нөө эркестүүд ингээд дээш нь доош нь гэдэг гүйлгээ хийсэн чинь нэг таньдаг нэр өгөх юм буцаал ингээд харсан чинь Чинзоо суухгүй. Видео хийгээ уусан юм бол гэсэн чинь багы сар гарны юм явуулчих. Шич чамаас аваагүй юм шүү дээ. Авцгаа. Тэгэл аваад бис ухчаал тэгэл ингээд орхичоод байж чад гэртээ орж ирэл. Тэр чинь би машин дотор явж байхдаа үзсэн байхгүй. Тэгээ гэртээ орж ирээд нүү гар мараа готно хоолунд ачаад тэгээ уцаа авах гээд фейсбүүк рүү орчих орж болтгүй. За. Гэхдээ тэг яа ч юу орчих орж болтгүй. Тэгээд гисэг нэр байжгаад уцаа унтраад юм уу гэснэ. Фейсбүүк юу гэсэн устгаад нээчих гэж бодоод. Тэгээд фейсбүүк устгахчихгүй. Тэгээ устгачаад буцаагаад фейсбүүкээ татчих аваад орсон чинь орж болтгүй. Гаццсан юм уу? Яацсан? Тэгээ гайхаа. Тэгээ биш гинц сарахгүй. Түй түрүн Чинзоогийн хайлыг авчихсан. Яах гэж авбаа гэж бодохгүй. Тэгээд тэгээ шууд тэр дор нь яах ухаан олдог. Фейсбүүк рүү орж болтгүй. Тэгээд энэ нэг өөр нэг утас өгөхгүй. Тэр утасаас гэс мөөжгөрөө залсан чи мөөжг утас авдаг. Мөөжгтэй хуваалцах гэдэг байхгүй. Төөс гэс сомороо залхад цомоо мань сайн инглээ гэсэн чи цомоо тэр татаад. Яах гэж найзаар авсан юм бэ чи? Тэгсэн чи сайн дэж гэсэн үнэ фейсбүүк тэр үеийг өдөр гаргасан юм бэлээ л дээ. Тэгш гайвал яг тэр өдөр би авчихгүй. Тэгээ би Чинзоо дараа нь хэлсэн. Ахын чамааг авсан чи миний уцац гацаадсан. Яага та битгий тэгээд яа л та. Наа чи бүрээс амар хэцүү байна гэж гуцаад байж ингээд. Тэр юуг нь үлдсэн юм зүтэй. Бараагийн юу нэг постиг. Харсан. Харсан юм зүтэй. Гэхдээ бараагийн төрсөдөр болохгүй юу? Тэгээ бараагийн төрсөдөр болоод тэгээл баярлаа баярлаа гэдэг инээ тэр гэл пост хийчихсэн. Нэг юм шавар хийж байгаа шал ингээд шавар хийж байгаа энэ зургийг авахлаад ингээд тавьчихсан пост эсэхгүй юу? Тэгээ юу гэсэн пост юм бэ? Ингээд харсан чи өнөөдөр миний төрсөн өдөр төрсөн өдрөө тэмдэглэх гайгүй газар асуудал Чинзоо дүү маань энэ газрыг зааж үлээ энэ дертэл гэсэн чинь нөгөө засуудаа захисан газар юу тийм баг хайж хайж байгаа нөгөө газар нь олоод очисон чинь энэ гой газар байгаа хаа гэдэг очисон чинь нөгөөтг нь ингээд засуур гэж шал ингээд цемент нэг хэвчээс гэж байна тийм газар энэ газар ирлээ яах нь гэсэн тэр харсан харсан тэр л гой алнаа тий Чинзоо алнаа тий Чинзоогийн энэ ихээ гой гой эхний дээр баатар наар үлгчих гоё юм байна. Чинзооч одоо бол юу болсон дөө? Хүн бол ярьсаар байгаа. Одоо бараа өөлгөө өөлгөө одоо болчихлоо. Ямар сан дээр хинч танихгүй авто юу нэ таксинд жолооч харснаа чи нөгөө Чинзоо юу гэж асууж ирсэн. Гуралтсан. Зөвхөн тэргээр халалтаа болоод таксины жолооч тань чинь гэдэг чинь тэр бол гайхалтай байгаа. Амар шүү. Чи тэр гайгүй. Манай нэвтрүүлэгч нөгөө манай Баска гэдэг найз нөгөө такси нөгөө мату аваад өгдөг хоол өгдөг. Тэ мэдээд утаа ногшоод штеп. Миний найз те. Тэр үчир ингээд яг нэвтрүүлэг гарчаад бүтэр хамт хинтээ явахгүй юу? Хинтэр очиод тэгсэн чигэл цанхуу болгоцгийг л хинтэд очиод хаагаа хинтээд штеп. Очиовс чи нэг жоох хөгт ирсэн. Нэг 10 марфт хөгт ирсэн. Оо нүг авах штеп. Тэр цаасан дээр үнээр баяр дууссан. Тэр хатаж урж байгаа чиг миний найз од олчихжээ. Хаагаа хинтээд ирээд алж штеп гэд. Тэгтэл гайхалтайгаас чи Чинзог зүгээр таксинд жолооч. Чи нөө Чинзоо байна тий. Ачи тий. Болчих шиг. Чинзоо юу нөгөө бас нөгөө од болгож байгаа хүмүүсүүдтэй өглөө болон цагаан дээжиг өргөж байгаарэ гэж. Өргөж байгаарэ гэж тий. Тий. Юу гоё өнөөдөр бас найзгаар ирсэн ч бас гоё байна. Тэгээд уран бүтээл нь одоо энэ 18-с ихтэй нөгөө нэг уран бүтээл гарах гэж байгаа юм шиг. Энэ чинь охин юу л нэг охин дөө гэсэн таг. Охин дөө гэсэн таг нуу тий. Нэг гоё бас кинод IPTV-гээр тавхан бас хүрх юм байна. Оо, юугаа мартцсан сууч. Оо, энэ нэг юм тэгдэг аахгүй. Энэ миний талд яга тавьсан. Тий, баажгийн талд тавихгүй тий. Тий. Зочид байдаг байхгүй. Tart by Harry хотын хамгийн гоё tart. Миний нэг замтай шимтэр мэдчихвэн тий. Оо, тэгэхгүй яг маш баян штэ. За, аваарай. Оо, алийг авах вэ? Цайтгаа айлхныг л ав. Өмнө нь батруутын хамгийн амт. Тэгэл гай. Цайтгаа айлхныг л ав. Айлхан яах вэ? Том хүн Facebook-оор болон Instagram-аар нь ороод захаалгаар хөргөх боломжтой. За би гүзэлцэн таг авъя. Одоо тэгэд биний гаваад явна үстэ. Тэгээ энд байгаа байна. Чи чинь байгаа. Энд байгаа. Тий. Энэ бол үзүрийн.
чи тэг үзрэх нийт чиж байгаа юм уу? Амттай бол тээ. Гой гой гой. Миний амин дэм бол ганцхан чи. Миний амин. Эрдэс өөрөөр баяжуулсан Монголын анхны шар сүний ундаг. Хайрттайгаа амтлаарай. Юу? Тэгээд нөгөө шинэ үеэс би ярих гэж байна. Шинэ үед ороод хэдэн жил болсон юм бэ чи? Орсон гэсэн ашаа тоо. 2000-2001 онд одоо гавьчилч ариун үнтэй ариун бодагч нь манай ангид багшилсан байхгүй юу? Тэгээд тэр өдрөөс хойш багшаавын барилгаа отой болоод тэгээд явсараагаад оюут багта тэр тоглолтод ордог байсан. Тэгээд театрт орсон. Тэгээд театрт орсон байж байгаа. Театраас гараал тэрнээс хойш байнгын шинэ үеийн тоглолтод ороод тэгэл яваад байгаа. Тэгээд одоо ер нь сүүлийн жилүүдэд ер нь бодагчнууд тоглоогооч байлаа. Төвчлөө тий. Ер нь жоохон дэлгэцийн мөтел рүү илүү ороо яваад байгаа шүү дээ. Тий. Тэгээд сайн нэг ковид гэдэг юмчлэлд нэлийн нөлөөлөлтөө тэгэл ард түмний амьдрал гэсэн хэцүү болоо. Тэгэл тийм болгоод ч ингээд ош уурлахын тоглол хийгээл ингээд гоолч. Ноо муха комментууд, сөрөг комментууд нэг юм аа. Муу сайн амнууд хан цадахгүй ч гэдэг мэдгүй юм гэдэг. Хүн юм чи амьдрахын тулд ажил хийж л байгаа шүү дээ. Ажил хийж байгаа хүн чи хант тухай ажил хийгээд байна уу гэж бохгүй шүү дээ. Үндсэн ажил нь тэр л юм чи тийм биз дээ. Миний нэг зүг. Тийм шүү дээ. Чиний ч зүг. Наач зүг. Чиний ч зүг. Тийм. Хүн өөрхөл төлөө амьддаг. Би яг баажид энийг хэлээ үзсэн. Хүн өөрхөл төлөө л амьддаг. Тэр чи буруу байхгүй шүү дээ. Тэгэд хүн ажиллаад ингээд дур мутэл хийгээд 5 дөрвөг одоо бие бүлдээ тичих гэж атал. Муу сайн юм уу тэгэл. Тэрэнд айгүй хэцүү. Тэгээд бас одоо тэр ойлгох хүмүүс хөвчих. Хөдөлмөрлөх боломж бүхэнд байгаа шүү дээ. Тий, байга. Юм аа их бүхэнд байгаа. Тэгэхээр та бүхэн бүгдээр хөдөлмөрлөө гэж хэлмээр байна. Энд одоо энэ та бүхэн харж байгаа тэр хүн ч гэсэн тийш харуулдаа тэр хүн ч гэсэн хөдөлмөрлөө тэнд байж тийш харуулдаа тий. Бид нэр хөвчөрийнд ажиллаж байгаа тэр хүнд ингэж хөдөлмөрлөдөг байгаа. Энийг та бүхэн бас харуулхыг зорилоо. Энэ бол нөгөө хуйгаа. Энд хөдөлмөрлж байгаа царай. Хөдөлмөрлж байгаа царай. Тэг бид нэр энд ингэж ажиллаж байгаа тэр хүн хөдөлмөрлж байгаа шүү гэдэг та бүхэн бас хэлмээр байна. Тэгэхээр хийж байгаа хүн болгоны хөдөлмөр өөр юм да. Оо юу юу. Баачи яалт хийж байгаа тэр хүний сая хөдөлмөрийг танд харсан. Бид нэг нийлээд хийж байгаа шүү. Тэгээд яг хин яаж хөдөлмөрж байгаа танд харж байгаа. Тэгээд хамгийн гол нь яг ингэ сууж байгаа нөх хойгоо 3 машинаас л 3 удаа машинаас. Тэгээд ингэ сууж хагаад хойгоо машин яг ч 3 машин. Энэ хоёр цэлж чадахгүй байна. Энэ хоёр тий. Хойгоо энэ ядаж энэ миний ядаж ингэдэг тийш бишлээд ажиллаас иймэр байгаа байхгүй тий. Тий. Яа, би одоо зөв машинчгүй байна. Чи чи ихтэй нөгөө хиншүүдэг ороод ирсэн. Тий, хиншүүдэг. Нөгөө төгч дуусах байгаа гэсэн. 200 сая. Сая өнөртгөө. Өнөртж байгаа юм жаахан. Ихтэй тэр ихтэй миний нацгад яг одоо өөрөө бас гартаа цохгүй кино хийгэрээ. Тэгэд зогсчихлохгүй шүү. Ба найрлах гэдэг нь бас хэцүү шттэ. Тэгэл хүн болгонд дуртай нашаад найруулж дээ. Тийм байхгүй. Тийм жоохон хэцүү л дээ. Тэгэхээр одоохондоо яг хөө тэгэл байж л хитүү. Нөгөө хараад шүүмжлэг амрах энэ тэр хүмүүст харуулахар сэтгэж хийнэ гэдэг юм байна. Амаргүй юм шттэ. Хэцүү ч. Одоо тэгээд хүн болгон ингээл кино хийгээд хүн болгон талах байхгүйтэй л ажиллах шүү дээ. Тийм үстэ. Тэгэл. Тэгээд тэр талах нь төг хийж болно тийм ээ. Амттайч болно, төрөгдчих болно. Төрөгдчих болно тийм. Тийм учраас тэгэл хэрэг чинь ингээл шүүмжлэх бол амархан уу, манаар амархан шүү дээ. Өмнөсхийх бол хамгийн амархан. Комментрийн бичдэг хүмүүсийн хамгийн амархан нь энэ муу юу чаддаг юм. Энд чинь хамгийн амархан коммент шүү дээ. Бичих бол бичих чинь хамгийн амархан байхгүй. Одоо хойгоо шууд хажууд нь сууж байгаа хамгийн амархан байхгүй. Юм уцаа орлоо ингээл сууж. Хамгийн амархан байхгүй тийм. Бүгд ч үстэ. Хамгийн амархан үстэ. Яг энд ингээд сууж хүмжилдэг. Энд ингээд сууж ярих чинь энэ зочинтойгоо ярих чинь хэцүү байхгүй. Хамгийн их уудалж шүү дээ. Би одоо энэ батхуг те. Хамгийн их сууж. Би уудлаад байгаа байхгүй яа л да. Яа. Зүгөө зү. Чи миний залгуулаа те. Та өөр сэдвүүд ярих гэж. Хамгийн их сууж дээ. Шууд юм баа. Шууд хооронд нь ялгахгүй шууд те. Тий, энэ хоёрыг эвтэй байлгачлаа байл одоо миний хэлсэн зоригтал те. Чи тий, наадхоодыг зочинтой өгөх шүү дээ. Нөгөө түрүүн алкогол амсхаа болчихсон гэсэн. Гэхдээ энэ нөгөө манай баажигийн нэг алдтаа өгөө тий. Айл гэрт нэгэн заавал аргач юм байдаг аа гэж нэг үгтэй байхгүй. Айл гэрт заавал нэг аргач юм байдیں۔ Аа. Би мэдчихэ. Эсвэл чи амар аргач юм байж байгаа болсон байгаа. Эсвэл одоо чи огт уухсан бол гэрэж хүн я батраата ууж байгаа гэсэн үг байхгүй юу? Манай хүн ч уухгүй л дээ. За тийм. Тэгвэл нөгөө нэг найз нөхөдөнд бол айгүй гашаадаг хүн заавал гэдэг юм одоо манай хойгоо ингээд уулаа л байна шүү дээ. Дөнгөж хэллээ шүү дээ мужик. Энийг дээд нөгөө уухаас өмнө уусны дараа өглөө нь тэгээд уух юм бол энэ баг мууж руу очлоо. Энэ тэгээд бүр яг найдвартай үйлчлэх үү тийм. Оо аим үйлчлэн. Нөгөө нэг босод бүтээгдэхүүнүүд оо наач сайн. Илүү илүү байж. Хамгийн одоо хэрэлс үлдсэн одоо хачууч сууж байна. Тийм тийм. Нөгөө айл гэртний аргичин альбом газрын аргичин байдаг аахгүй манай альбом газрын аргичин шүү дээ.
чи мэдчихв. Тэгээд хамгийн гуудгаар одоо арт түмний алдарсан одоо ялт тэгээд. Тэгээд тэр хүмүүс бол одоо яг энийг хэрэгснээс хойш огч хартгаа байсан байна. Нэрсэн. Тийм. Чи их тийм ид уудаг үед өөр сайн уудаг гэсэн ингээд түр ярьсан. За ид уудаг муудаг нь хайшаа бэ. Зүгээр бас зүгээр батгүй огт уудаг. Ариу тогтоочдөг байсаа бас. Огт уудаггүй бол би чинь. Уудаггүй байсан гэж би хэлээгүй шүү дээ. Энэ царай зүсмэс чи архинас болоод юм болсон шүү дээ. Чи бит юм болоо. Уусмус чи юу гэсэн дандаа уутнасаа шүү. Би бол уудаг байсан. Тэгээд бүр амар биш. Би байсан гэж хэлж байна. Барьсан бол барьчдаг л байсан. Барьсан барихдаа барь гэдэг чинь нэг барих уу гэж. Өө тийм олон олон хоног барихгүй шүү би чинь. Чи гарт чи ингээд сайхан барьчихна. Чи гарт чи ингээд хийгээд өчүүл чи барайл явчих. Барьчихна. Тийм. Ийм цагаан барьчих гэдэг чи. Огт уудаггүй биш байхгүй юу? Би барьчихна барьчихна. Барьчихна зү барьчихна. Асуулын барьчихна. Тэр тэгэхгүй л сэтгэлээ хатгаад байна. Би дэвсээд л байна. Би батаараа байна. Батаараа байна. Би яг л дээр үеийнхэн батгүй гэсэн мэднэ л дээ. Мэдэн. Ичнээ мэдхүү. Ичнээ. Найздаг хүмүүсүүд нь мөө чиг ади ава. Зүг зүгөрөөсөн тэр гэртээсэн хоёр хүн энэ хилмэгдэл юм. Тэгээгүй. Барихаар хүмүүсүүд л гэж хэлж байгаа байхгүй юу? Найздаг хүмүүсүүд ч барихаар хүмүүсүүд л гэж байгаа байхгүй юу? Барина байна. Барьчдаг л байна. Миний зүрх нэг хамгийн дээд нэгтон гэрэвдэг байсан. Олон өнөөр явдггүй байсан зүгээр барьчдаг л байсан ямар. Хай. Ой, хай. Гоё яриад байна. Гоё, энэ ч гоё юм. Чи ингэ сурч би зүгээр барьчих юм байна. Уухгүй, муухгүй гээд эсвэл ингэ л өглөө гээд дондож мондохгүй зүгээр өгөөл барьчихна барьч. Чи ч аав. За, наач чамд хүн ингэ тав удаа өгөх юм бол тав удаа барьчихна биш. Барьчих юм. Тэгэхэр бас аамар юм биш. Өгөө гэж буцаахгүй юм шүү дээ. Тий. Өгөө гэж зүгүү гэж муухай штэ хүн юм. Тэгэхээр өгөө гэж хэл сурах. Гэрн амар амар гоос те. Одоо бүгд болсон шүү дээ. Одоо би үгүй гэж шилдэггүй шүү дээ. Ууж болохгүй байгаа гэл. За уухгүй гал гэл. Үгүй гэдэг нь ялгаагүй л. Тий яг үгүй гэж шилдэл. Тэр нэг баяа сониг юм бид манайх ихтэй мэдчихэж байгаа хэлтэ нөгөө одоо мэдсэн баах. Өнөөдөр би Батгүй гэж амар баяртай. Тэгээ манай Батгүй юм байна бас сайн хэлж байгаа бас эрүүл мэндийн бас шилдэг байгаа шүү. Тий. Тэгээ бас сайн бас бид нар бас юм арга хэмжээ зохиосон. Тэгээд найз нь очсон. Тэгээд дэрэс нь хамгийн гол нь Батгүй гэхэд манай Батгүй маань нөө зүөх жоохон юу таага утгатай имчилгээнд одоо явах гээд. Тэгсэн чи хятад руу очихгүй болдгоо те. Явах гэж явж байлгүй арай. Хятад руу очихгүй яг 28 он 20-нд очих гэж байгаа юм байна. Хятад ус хилээд ичих юм бол бас гойлох гээд те. Тэг хил ч үгүй нээлттэй л байгаа л да. Гэхдээ очих юм бол 28 очих гэж те. Тэгээд одоо нэг тэр нэг хятад чи нэг юу болох гээд намын урд. Намын урд чинь болох гэж тэгээд тэр дуусч мусхлаар гайг болох байгаа. Болох байх. Тийм тэгэхээр яваа. Гэхдээ би сонссон нэр 21 он би нөгөө яг нөгөө 21 оны нөгөө 20 програм байж утсан шүү дээ Монгол улсынхаа бас амар гэж үстэй. Тэр бас том стресс. Тэр бол том стресс. Тэрийг дав туулна гэдэг бол энэ хоёга яалтмал бид нар ингэ хоорондоо ер нь тэгэл ярьж мэрэл лайв хийгээд нэг хүнийг нөгөө нямбагаа нүдэлтэй тэгэл би нэтлэгсээр кино үзээ тэгээ тахт л өнгөрдгөө юм байл шүү дээ. Тэр өрөөс чи гарч болохгүй. Цонхон голгож болохгүй. Айгуу тамтай байл шүү дээ. Цонх онголохгүй байна гэдэг шүү. Цонхон голгонгууд Хараагараа. Оо, өвчтэй юм байна санаа цангуу хаачаа гэдэг хүмүүсүүд гаднаас орилд юм байна шүү. Юу, ямар. Манай ковид ч хүмүүс тэгэж үлдсэн байна шүү. Оо, ягаад тэр юу. Манай чинь тэр үед ч байж нэг нэг ингээд нөгөө юугаар тороор ингээд барьчихсан юм шүү. Баян зүрх тийм гэнэ үрд хийсэн шүү. Карантин 21 гэдэг. Оо, тийм билүү бас. Карантин 21. Баян зүрх зүргийг шатаагаа чи матаагаа чи юу л нэг тийм. Чи 26 дугаар хорог шатаа матаа гэдэг. Намаг би чи шатацсан шүү. Оо, чиш нэр тэнд байсан шүү. Би чи 4 хорог хоригтой байсан тэнд. Тийм, тэнд нэг байсан нэр. Кино нэг зохиолтгой тоглож байгаа гэсэн шүү. Тий. Тий. Хэрэгс айгуун мундаг хэсэ манайха тэр айгуун идэм л гахалт. Төвний машиныг тэр гүр дөрүүлж дүр төрүүлд юм л шүү. Юу юм зохион байгуулалтаар. Тэр нүдэр харц шүү. Яачаад тийж бол. Камер авч байгаа юм чи тэр их ирсэн. Хэлүүлэлээ. Хэлүүлэлээ ирсэн чи гал команд юм шиг хоёр хэрэг зүгээр нөгөө цацал. Төвний машинд гүрээр дөрөв тойрж орж ийл. Тэгэл хэвлэл явсан чи шууд нөгөө гал команд чи хортой машин шууд зогсож зогсоол төвний машин гээд алга. Тэгэл гахал жүжиглэхэ болцоо тэр жинхэнэ кино гэж тэд нар идэмэл чи мий бол кино мино жүжигч юм уу чи та хэрэггүй юм болоо зүгээр тэгэж кино мөн хийдгүй байл шүү зөө жинхэнэ утгаар тэнд чи идэхийг бол харсан шүү яг бол нүдээр харсан шүү хүмүүслэх зогоос биш би нүдээр харсан гэсэн бол би худлаа хэрэггүй гэтээ ер нь бол чиич зүг ярьж чи Яа, хин энэ л зүг ярьж тэгээ танаа гэрд бол одоо ямар ч одоо аригчин байхгүй болсон биш тэ тий байхгүй болсон за пивчин ч байхгүй юу пивчин ч За мөөжөгдөө. Мөөжөгдөл багт явчлаа. За энэ мөөжөгдөө. Яг хамгийн энэ чиг мөөжтэйгээ давхар очих нь шүү дээ. Юбирогийн тэ. Бүтээтүний дээжс. Бүтээтүний дээж. Хамгийн түрүү хэлсэн дандаа үндэсний бүтээгдэхүүн. Аа. За арч явах дандаа.
За тэгээд оо тийм удаан матартай. Энийг бол энэ бол гэр бүлтэй. Гэр бүл юм шүү дээ. За энэ бол манай өнлөөд очих байх тийм. Тийм наа чи хэлдэг. Харин гоё юмтай очилоо. Юу гэсэн чиг. Ажил хийсэн хүн ам тасдах юм чинь зөндөө зөндөө мөнгө олороо гэж үсмээр өгдөө. За. Баярлалаа. Тэрнийнээс нөгөө эрүүл байх хамгийн хүч хуцуул. Миний найз тэгээд одоо нөгөө бас нэг хурдан идгэрээ. Бүр гоё. Баярлалаа. Тэгээд айгүй олон зүйл хийн миний найз тийм нас уу за чи бидний нас чи бидээс нэг 7-8 хамаас 7 л үгүй. Чи надаас 7-8 ахчихсан. Шичээрээс 7-8 ахчихсан. Батгүй чамаг бид нэг бас олон жил бид чинь нэг нэг олон жил ингээд хармаар байна шүү дээ. Хармаар байна шүү дээ. Би ах гэхэд хамаагүй залуус ярьдаг. Ван чиг чиний царай бодлыг айхнаас болоод юм болчихсон гэдэг. Чи зүгээр юутай уусан байсан бол энэ шиг царай таа. Ялгааны бол чи хоолгүй ууцын хоолтой ууцсан л гэхгүй. Юу ч ялгаа л дээ бийцэн аа шүү. Ялгаа юу вэ? Нүднийх болгоны хардаг шүү. Ялгаа юу вэ? Нэг нь архиг ууцсан, нэг нь юу хоолгүй цоолтой ийцсэн ялгаа. Тэгээс ихтэй та хоёрыг адилхан явьж байгаа. Тэгээд нөгөө бас үүдчтэй зүйл хамгийн гол зүйл энэ хорвогийн хамгийн гол зүйл бол ер нь эрүүл мэнд зүг биш тийм эрүүл мэнд байх нь хамгийн чухал тэгээд угаасаа хүүтэрч ийн дулаан уцлаараа эрүүл мэндэ бодороо зүг биш тийм зөвөө зөв амар ухаантай үг хэллээ шүү хүүтэрхээр дулаан уцсан тест тийм чи бас ухаарч ийн гэдэг чи бас чиний зүг байхгүй юу гоо гоо гэхдээ ер нь энэ хэлэхгүй бол цаас бичихгүй бол тичгээс наа нөгөө тийм юм битдэг шүү дээ цаас хүн хэлхээс тааш цаас за тийм цаас яхаас ашигтай вэ? Цаас бичгээсгээс чичгээс ашигтай. Чичгээж урах гэдэг. Чичгэх гэдэг тийм бичих гэдэг. Сайн би ингээд чичгэх гэдэггүйг мартчихж байгаа байхгүй юу? Өвдөө тийм. Насны ч тийм. Насны бүхий коронагийн. Насны. Корона туснаа. Үгүй шүү дээ. Стан дахлаа сайн мэн тий. Тэгээд нөгөө гол нь ирүүл мэн ирүүл гэх юм хэсэг тэгээд гэх юм шүү дээ. Нөгөө энэ инээд юм ханаад энэ одоо тэгээд зүгээр ингээм байгаа инээд юм ханаад ч амдрал дээр байдаг хамгийн аз жаргалтай мөчлөө нэг учраас ингээ гурлаач гэсэн сая ингээ нэг аз жаргалтай зах хүч мэт өнгөрүүлэл гарлаа тийм учраас энэ инээдийг олон хүнд билгэж байгаа тийм учраас эрүүл байх нь бас чухал шүү заавал эдгээрээ найзгаа бол яг нөгөө дөрүүдийн дээрээс нөгөө чиний нөгөө яг нөгөө урлагт хийдэг юм чинь би бол амар үзэх туртай бид үүс дэмждэг одоо энэ үдчээ үдчсэн мач одоо батгүй бол одоо хэн болох мэдэн шүү тийм байна тэгэхээр чи бол аль хэдийн ингээ хүмүүс тус ингээ нөгөө өөрийнхөө ингээ үлдээсэн юм байна. Тэгэхээр үнийг улам цааш нь үржүүлэх гэж байна. Тэгээд тийм шатмат хамаагүй нэг кино хоёроо ахаа шатнал үстэй. Ахаа дараа жил хийшүүтэй болно. Тэ. За баярлалаа. Тэгээд бажи алтдаг. Оо одоо нөгөө юугаа яриараа. Нөгөө бажи алт лог ивент тэгч юм банк та бүхэн оса гэрэл онцсон уу? За зүгүр зүгүр. Яриа. М банкыг та бүхэн гар утсан дээрээ суулгаад өөрийн гэсэн банка тэмдэгтэй аваад ирч боломжтой. Салбаргүй дижитал нео банк тэгээд 30 хөтлөх сая төгрөгийн зээлийн эрхийг та бүхэн шууд гар утсан дээр үүсгэх боломжтой дижитал зээл их байгаа. Одоо харин энэ зээлийн эрхийг зээлийг авахын тулд заавал харилцагчийн төв дээр очиж Монгол банкны шаардлагын дагуу гэрээ байгуулах хэрэгтэй гэдгийг тань сануулъя. За тийм нэвтрүүлэг явуулагч Бэко та бүхэн мэдж байгаа. Тэгээд нөгөөний хөргөгч. Хөргөгчийн загвар хэлэхэр миний хэл татчих гээд байна. BCNA2075E2S загвартай хөргөгч ёо. За тэгээд номи электрон шүүд байгаа. Тэгээд энэ Бэко брендийн бүх төрлийн хамгийн сүүлийн смартфон хөргөгч маань 2,299,000-аас 1,699,000-аар чимдсэн байгаа гэдэг таамаглаж байгаа таатай байна. Тэгээд нэвтрүүлэгтээ хамт байдаг бүх хүмүүстээ баярлалаа. Батгуудаа баярлалаа. Дараа 7 хоногт уулзлаа баяр та. Зөөгчөө тооцоогч ахны хичээ. Тэр яг нөгөө дас өмгөө чих нөгөө тоо орё гэсэн чинь нөгөө киногоос уучлаад киноос уучлаад авах гэсэн. За баярлалаа. Subscribe дараарай манайхаа.